Юу айцгаандаа сайн байцгаана уу? Hello. Тэгээд подкаста хийгээгүй амар утсан байна. Бид хоёр сүүлд 9-ийн төрсөн өдрийн дараахан гэхээр 9 сарын сүүлээр Тийм штэ. Бид 10 сард юу гэж бичээгүй юм уу? үгүй мэн. Тэгээд уулзаж нэг дэлгүүрийн рил хийснээс бас уулзаагүй мэн тий. Тэгээд подкаста сонсон байна. Эсөөг сонсон байна. Тийм байна. Тэгээд сүүлд чинь нөгөө юу орсон шүү дээ. Яг хөө тэрийг 9 сарын сүүлээр бичсэн ч гэсэн 10 сарын сүүлээр эсөөгийн дугаар орсон. Тэгээд тэрнээс хойш огтороогүй тэрнээс өмнө баг 3-7 нэг хаваасан байсан байна лээ. Тэгээд өнөөдөр болохоор хоёлаа гоё сэн сайхан ярьцгаая. Уулзааг утсан юм чинь. Тэгээд сүүл орсон дугаар амар гоё яйсан. Би чамд амар баярлсан. Тэгээд мэдхгүй яг тэр комментууд ингээд яг намайг бүр ингээд яг ингээд нэг юм утасны цэнийг досоод нэг цэнгэлдэг штеп. Яг тийм мэдрэмж байсан надад. Тэгэл би бүр яг бүгдийг уншаал юм яг юм fulfill болоод тэгээд миний бодсон бодол ч гэсэн хүмүүсийн бодолтой яг таарсан байгаа байхгүй. Тэр бичлэгэн дээр тэр дугаар дээр чи зүгээр л амар хөөрхөн байсан заяа. Төрцөн нэг юм хост хүн шиг. Oh my god. Тэгээд би чамайг бүр ингээд дунд нь нэг болцсон юм штеп байлаа. Тэгэхэд дэлгүүрийн рэл бичих гээд уулзахтаа хэлсэн юм. Чи яг зүгээр ямар нэг юм хөдлөдөг вэ? Чи яг юм хөдлөх хэрэгтэй байна. Тэгээд хүмүүсийн комментиг харсан чинь ч гэсэн андагийн хоолой гоё ээ. Тэгээд гоё юм хөтлөгч баймаар ямар нэг юм хөтлүүлмээр эсвэл кино яриулмаар гэсэн комментууд айгүйх байсан болохоор би ч бас буруу бодоогүй л юм байна гэж бодсон штеп. Би бүр тийм коммент уншихаараа амар надад амар эвгүй байдаг шүү дээ. Ингээд би ерөөсөө тэгж боддог болохоор тэр чинь бас юу л та. Эдитэн дээр подкаста бүтэн ингээд нэг юм ерөөхдөө чимээгүй суусан хэсэг мэсгээ ингээд хасч эдитлэхээс гадна ингээд нэг юм сул өгнүүдээ бүгдийг сайхан хасаад скол бол ингээд дутгахгүй ирсэн байвал тэр хойно байгааг урагшаа аваач тавьж зүүж ингэж мэнгэж тасалдаг байхгүй. Тэгин гот чинь тэн чинь бас угаасаа хүн сонсоход арай зэгцэрсэн сонсогддог болохоор бас хүмүүс тэгж боддог бах гэж бодоод байна. За тэгээд тэрнээс хойш юу хийвдээ? 10 сард юу хийвдээ? 10 сард яг л юм одоо би нөгөө өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад өдөд яг нөгөө эд одоо нөгөө ажлын маань амар байдаг үү штэ. Тэгээд энэ жил талархууштай байгаа юм нь би энэ жил айгуу дажгүй менеж хийгээд байгаа юм байна гэж өөрөө бодсон. Тэгээд бүр ингээд түүхтэй байгаа юм байхгүй. Ингээд нөгөө арай юм тэрхий ачаалттай ажиллаад ядраад байгаа юм бас байхгүй. Яг л нэг сайхан тааруулаад тэгээд сайхан жимдээ яваал. Ийм work life balance нэг юм сайхан ийм л байла. Gym man so far so good. Wow. Өмнө нь ингээд явдаггүй байхдаа нэг юм gymд явна гэж нэг юм цаг зарцуулж нэг юм. Тусдаа ажил болгож хардаг байсан юм шиг байгаа юм. Одоо болохоор зүгээр л одоо нэг юм өглөөний цагаан уун өдрийн хоолой идэх гэдэг шиг нэг тийм яг нэг амьдралын нэг зүгээр л энгийн нэг юм болцсон. Тэр мэдрэмж нь амар гоё. Тэгээд ажил мэл бус юмнуудаа ч гэсэн яг одоо нэг орой угаасаа би 6-7-гийн хооронд явна. Тэгэхээр тэр үед тэр өдрүүдэд ямар нэг юм план хийхгүй гэл амар. Тэгээл яг сайхан нэг юм хоолнд орно өглөө босно гэдэг шиг л нэг юм энгийн гоё үйлдэл болсон болохоор тэр нь амар гоё. Тэгээд нөгөө одоо ингээд 2 сар болчихж байгаа юм билээ. Амар хурдан байгаа. Юу сайхан явж эхэлж ийн 2-3 явлаа л гэж хэлсэн тийм. Тэгээд нэг 2 маргааш 2 дахь хэмжилттэй хэлэг юм. Тэгээд ингээд нөгөө багштай тэгээд хэмжилттэй яваад байгаа болохоор арай юм нэг мотивацтай хүн чинь нэг юм тий. Энэ хэсэг нь 4 см нэмэгдчихэж энэ гэж мгээ харахаар чи арай нэг юм ууртай юм билээ шүү дээ. Тийм болохоор гоё байгаа. Тийм тавчундаа тиймэрхүү байна. Чамаар юу вэ? Би яг 10 сарыг тэр чиг би бараг 3-7 хоног нь өвдөж гэртээ байсан. Амар сэв. Би бүр ингээд яг орчлонгоос төсөөрсөн юм шиг гэртээ байсан заяа. Ер нь л нэг завтай гэж хэлж болно. Би ер нь 10 сард хийсэн юм бараг алга. Эхлээд нэг ханаа түрчээд тэгээд идэгцэн гэж бодсон чинь дараа нь хоолой идэлцэн болж таараа. Тэгээд ингээд явсараа. Тэгээ би яг уул нь амар дулаахан байхад би өвдөж эхэлсэн байхгүй. Тэгээ би яг өвдөөд босоо хараад гадаа гарсан цаасаас ороод бүр өвөл болсон. Би бүр what би ийм амар удаан хитсэн юм бах та. 10 сарын цас тэгтээ бас арай драматик байсан. Арай л амар. Тэгээ одоо бодсон чинь бас 10 сарын дундуур чинь бас амар дулаахан болтоо бүүцтэй явдаг байсан юм билээ шүү дээ. Тэгээ энэ жилийн 10 сараас тэгээ би бүр нэлийн удсан гэдгээ тэрнгээр мэдээд өвдчихлээр угаасаа би ер нь юу ч хийж чадхаа болчихлоо шүү дээ. Тэгин гут юу хийх үү гэхээр тэгэл кино үзэл. Би бүр 10 сард амар кино үзлээ ёо. Тэгээд гоё яг зөв өвдсөн нь л муухай л да. Тэгээд надад айгу тийм юу биш юм шиг юу ч хийгээгүй юм шиг санагдчихж байгаа ч гэсэн ер нь зөв гоё хийсэн юм кино амар кино үзсэн. Тэгээд ингэж бодогцсон.
оюутан байхдаа ч юм 10 жил тахтай ингээд нөгөө high school team romantic кинонод байдаг шүү дээ. Тэрийг бүр амар одоо юм хүлээж авах маань арай ондоо байдаг гэсэн юм заяа. Би бүр одоо ингээд яг тийм ромкомод амар хүздэг байхгүй. Тэгээ бүр ингээд би хүлээж авч чадахгүй. Бүр ингээд зүрх өвдөө заяа ингээд тэр чинь ингээд хоёр хосын high school романсууд чинь хосуудын хооронд болж байгаа их асуудал нь нэг бол нэг юм хин нэгэн рүү ямар нэг өөр эрэгтэй эмэгтэй флиртлэх. Тэгээ тэрнээсээ олж хоорондоо муудалцж байгаа. Эсвэл бол ингээд нөгөө сургуулаа төгсөөд ижлэхийг сургуульд ч юм уу ижлэхэн хот руу сургууль явна гэж яагаад тэгээ тэр нь бүтэхгүй болонгууд муудалцж байгаа зөө. Гэт нэг юм яг тодорхой хэдэн шалтгаануудтай. Би тэрнээсээ юмсээд ингээд хүлээж авч чадахгүй. Бити л дээ. Ерөөсөө наач муудалцах шалтгаан биш ээ. Бүр ингэ тэгж амар орж үздэг болсон. Тэгээд өмнө нь болохоор ийм зовлон биш. Зүгээр юм хөөрхөн бараг царийг нь хараад гоё охин юм аа гоё залууч юм аа гэдэг ч юм уу тэгж үздэг байсан юм уу. Харахгүй юу. Тэгээд би бүр яг тийм high school rom-com үзээд өөрийгөө тэгж зовно гэж юусоо бодоогүй. Амар зовж үз. Тэгээд сурснараа баахан романтик кино үзсэн. Чи штэ. За романтик кино үзэхэд тэр киноноос за киноны зохиол хөөрхөн байлаа. За ер нь л амар хөөрхөн кино байла. Гэхдээ гол дүрийн эрэгтэй бол эмэгтэй жүжигчдийн царайлаг байвал үзэх сэтэл илүү төрдгүү. Яа. Ялангуяа эрэгтэй жүжигчсэн таалагдахгүй бол би ер нь баг үздэггүй. Чи тийм үү? Тэгвэл адилхан юм байна. Тэгвэл их шүү дээ. Би сүүлийн үзсэн 4 киноныхон жүжигчдийн зураг өндөр насыг хэлээ заяа. Тэгээ зургийг харуулъя чи сонгоорой. Чи ингээд рейтлэрээ заяа. Тэгээ би бас рейтлээ. Дахиад дөрүлийг нь хэлж өгье. Дүүни, Остин Батлер, хоёр дахь нь болохоор Джейкоб Эллерти. Хүмүүс эйфориагаар сайн мэддэм билээ. Амар өндөр. Нөгөө нэг киссинг бут дээр тоглох. Тийм киссинг бут. Би огт мэддэггүй байсан заяа. Тэгсэн чинь нэг жоохон за нэрийг мартчихжээ. Ийм яг романтик кино биш, жоохон нэг юм сэтгэл зүйн аим шиг киноос ахгүй юу. Тэрний туслах дүр тоглоод ийм жүжигчин байд юм уу гэж бодсон байжгаад маргааш нэтлөө нөгөө төр нь киссинг бут үзээ. Тэгээд бодлоод тэгээд яасан ч бас хүмүүс эйфориагаар ер нь амар жүжигчин байна гэж. Нэрээ тийсэн тийм. Гурав дахь нь болохоор штэ. Чи 365 өдөр гэдэг кино үзсэн үү? Монгол Түрк биш, Итали. Үгүй Монгол биш. Үзчихсэн штэ. Яа. Үзчихсэн үү? Амар секси. Бүр амар секси сцентэй. Яа. Амар үзчихсэн. Тэр киноны эрэгтэй нөө. Oh my god. Хүмүүс ер нь амар шуурсан штэ гарсан үед нь. Тэгээ би нөгөө хадгалаад ингээ үлдсэн. Тэгээд байжгаад би TikTok дээр нэг контент үздэг. За. Гэт тэр нөгөө гол дүрийн залуу нөгөө жүжигчин амар секси гэл ингээл амар явдаг. Тэгвэл нөгөө эмгтээчүүдийн амар секси гэж хараад байгаа одоо тэр жүжигчний үйлдэлүүдийг амьдрал дээр ингээд дуурайгаал ямар харагдчих ингээд амар фаны иргэл явж идэх байхгүй. Тэгээ би бүр үнэхээр ийм хүнийг нэрээ аттрактив гэж харах юм уу гэж баг ингэж бодож үзэж байгаа байхгүй юу. Үнэхээр яг амьдрал дээр тэгж үйлдэл гарвал үнэн тэнэг харагдаад байгаа байхгүй юу. Тэгээ би тэгж бодож 360 үзсэн байхгүй юу. Ер нь бол би юу байхгүй юу. Жохон порн үзэж чаддаг байхгүй юу? Надад зүгээр үзэж эхлэхээс өмнө зүгээр сонин гэдэг майндсет цоц юм уу мэд. Тэгээ зүгээр л надад яг 365 шиг л юмнууд хийгээд please. Ийм л кино хийгээд л. Яа би бүр тэгээд тэр нэгэн хэсэг нэлээ урт юм секс сценүүд гардаг штэ би. Би бүр яа гэж 3 дахьт нь тэр жүжигч юм аа. За 4 дахьт нь болохоор нэг испан жүжигч юм заяа. Нэр нь хэмээл Хулио Пена гинэ. Энэ жүжигчний кино үзэхдээ би ингээд юм насан туршийн кино үзээд байна гэж бодод үзээд захгүй. Тэгсэн чинь зүгээр high school romance гэдэг тийм төрөл багтдаг бүр high school нэр бүр амар өөр next level гэж. Next level romance үүсгдэг. Тэгээд энэ дүрийг бүгдээрээ жигсаацгаая. За эхний жүжигчин Остин Батлер. Харин зүүн дээр амар зөвүүн байсан. Хүмүүс нүг эсрэг дүрээр бүтээхэд нөө Harry Potter-ийн Snape-с хойш бүр хамгийн зөвүүн гарч ирсэн. Дүрээ бүр яг ингэ эсрэг дүрээр нь бүтээж чадсан гэл амар амсаатай л. 34 настай юм байна. Одоо тэгээд 1.83 м өндөр. Джейкоб Эллерти 97 онд төрсөн, 28-тай 1.96 м. За дараагийн жүжигчин болохоор 365 өдрийн тэр жүжигчний нэрийг яг буруу хэлж байгаа.
Би бол одоо Мишель Морон гэж уншаад байгаа. Гэхдээ Микель Морон гэдэг юм шиг байна. Зя энэ хана. Гимицээ шиг санагдаад. За тэгээд сүүлийн юу маань болохоор Хулио Пена гэд одоо Исогийн үзээгүй огт мэдэхгүй байгаа жүжигч юм болохоор за амар гоёыг харуулахгүй бол нөгөө хэдээс яс. Чи яс гэдэг яг нөгөө бусдыг нь кинон дээрээс нэг харцсан. Энэ жүжигчнийг хараг болохоор баяас яамдах гэж бодож байна. Тэгэл дараа нь чинийхийг сонсъё л доо. Чи ч одоо дөрүүлэн энэ үзсэн. Яа. That's sorry. За энийг харуулъя та. Зя. Тэгээд энэ дөрвөөс нэг рүү чигсаа да. Яг саяны хийсэн дараалалаа энэ. Саяны Энэ дөрвөн залуу маань дөрөвт. За. Би өмнө хараагүй болохоор бас баястай хандчих шиг бодлоо. Гэхдээ жоохон дамп царайтай юм шиг санагдаад байна. За. Гуравт нь 365. Тийм. Хоёрт нь Кисэмбүүд. Дөрөвт нь Остон Батлер. Биш нэгт нь. 365 биш дээ. Секси заяа. Гэхдээ миний хүсдэг секси биш. Too much sexy. Ойлгож байна уу? Тэр хүн зур тэр кинон дээр амар гоё байгаа юу байгаа гоё хүн мөн. Гэхдээ ах секси би дийл. Too much sexy. Нөө хитрхи царайлаг хүний хажууд нэг юм амар дохгүй идэг штэ. Яг тэрэн шиг байх гэж би бодож байна. Харин тийм ээ. Тэг Остон Батрыг юу гэдэг вэ? Сайхан мó. Өөрсдөг нь байдаг гэдгийг ч мэдгүй үсээ зүгээр. Яа. Чин л одоо эргчлөө юм да гэсэн үнэ. Энэ л одоо подкастын сайхан юм да. Яа чиний. За надаа штэ дөрөвт нөгөө саяны сүүлийн жүжигч юм. Гуравт болохоор 365. 365. Хоёрт Остон Батлер, нэгт Джейкоб Элорди. Джейкоб Элорди яг юм амьдрал дээрээ амар тийм гоё стилтэй юм бэл. Тийм. Тэгээ тэр стил нь өөрийг нь бүр гоё харагдаад байсан. Би тэгээд тийм постуудтай амар их таарсан болохоор тэр 365 өдрийн ахвал бас би инстаграмыг харсан байхгүй. Амьдрал дээрээ яг тийм хүн юм бэл шүү дээ. Бүр ингээд. Яг тийм секси. Инстаграмын пост ингээд шивээс ингээд бүх юмнууд нь бүр яг зүгээр 365 өдрийн ах юм байна лээ. Зя. Тэгээд өөр хийсэн юм. Тийм тэгэл дэлгүүрийн юм багсаг ажилтаа байсан. Дэлгүүрийн багсаг ажилтаа хийгээл бид хоёр тэгээд нөгөө агуулгатай болсон. Агуулгахаа нөгөө түрээслэх, засуулах энэ төр гэсэн ажлуудаа амжуулаад тэгээд яхав тогчиж эхлээгүй өчигдрөл нэг жоохон янзлал ятсан байгаа. Өөр тэгэл нэг юм хийгээгүй мэн лөө. Тийм биш. Яг 10 сард бид хоёр нэг юм подкаст бичиж гэж нэг 3 4 удаа тавуулсан тий. Тэгэл нэгэнд нь би амжихгүй боллоо. Тэгэл анда яг уцаар ирсэн чинь миний хоолой та. Тийм штэ тэрнээс чи хоош бичээгүй шүү дээ. Нэрээ тэгсэн юм биш үү? Тэгээд яг сар болсон юм байна да. Тэгээ бид хоёр нөгөө юг Heroes-ыг нийчээд бид дэлгүүртэй болно гэд айгүй юм passion өндөртэй expectation өндөртэй хэлсэн байлээ. Тэгээ бас нэлээд судалсан ч бас нэг тийм амар төсөөсөн шиг амар байсангүй. Тэгээ бодсноос яг дэлгүүр нээх маань ер нь бол жоохон хойшлох юм байна. Тэнгүүд одоо манайх ч нөгөө онлайн байгаа. Тэгээ ямар асуудлууд тулгарсан бэ гэхлээр нөгөө нэг арзмаар нь томдож багдах ч юм уу те. Эсвэл яг нэг юм хүн онлайнаар авахаас илүүтэй нэг юм өмсөж үзчихээж авах юунууд бас айгүй их байдаг юм байна гэж анзаараад тэгээд бид хоёр нэг хөрхөн жижигхэн бүр юм tiny агуулгатай болсон. Тэгэхээр тэр агуулга дээр яах боломжтой андаа хэлнэ. Тэр агуулга дээр болохоор одоо бодож байгаагаар нөгөө захиалгууд маань амар ихээр нэрчдэг. Тэгээ хүмүүс нөгөө ирж авч болох уу гэдэг нүрэлтээс гадна. Тийм. Тэгээд ирж авч болохоор болсон. Агуулга маань яг 24/7 бол ажиллахгүй. Тэгээд боломжтой үедтэй байгаа үедтэй цаг тохироод ирээд авч болно нэгдүгээрт. Хоёрдугаар тас бэлэм нөгөө ирсэн юмнуудыг ирж үзье гэж асуудаг хүмүүс амар их байдаг. Тэгээд тэр хүмүүс жишээлбэл гутлыг өмсөд үзэж бол амар штэ. Тэгэхээр гутал мотлыг бол ирж үзэж болно. Гэхдээ асуудал нь
постлогдол дуусчдаг болохоор харин зүгээр үзэхтэй бас жоо эргэлзэж илээ тий. Гэхдээ яг одоо байна уу одоо очлоо гэвэл байж ивэл өмсч үзэж болно. Бас нэг гоё юм нь агуулгах чөлөөлөх худалдаа гэдэг шиг гэдэг шиг тийм юм хийн гэж бодсон. Тэгээ тэр нь болохоор бит хоёрт баг саг үлдсэн юмнууд байдаг. Тэгээд яг постоор орсон брендийн юм болон нөө брендийн юмнууд маань. Тэгэхээр ашигын бус зорилготой юм болчихж байгаа юм л доо. Тэнд ч угаасаа манай агуулгах жижигхэн болохоор тэр нөгөө одоо үлдсэн юмнуудаа болон хүмүүсийн захиалгыг яа гэвэл угаасаа багтахгүй юм болохоор агуулгахаа тодорхой хэмжээнд үлрэлтаа нэг удаа чөлөөлөх худалдаа ч юм уу те хий гэж бодож байгаа. Тэгээ тэрийг тэгж бодсон шүү дээ. Ингээд нэг юм цаг аваад хостон сайнаар тэдэн цагийн хооронд ирнэ гээл тэгэл ирээл авах юм байвал аваад авах юм байхгүй бол тэгэл үзчихэл бай гээл явчих болохоор ингээд зохицуулчих гэж бодсон. Тэгээд дэлгүүр гэвэл нэг тиймэрхүү сонь сайхантай. Тэг ингээд эхлээд бид хоёр чинь хамгийн анхны процесс ингээд юмаа захиал тэгэл хамгийн анхны хүмүүс захиалаад хүргэлтэн энэ төр гээл сүултээ бит хоёр ингээл нэг уут баглагаа сайжруулаад тэгэл хөрхөн бас захидаг яг нийт төрлийн хөрхөн юмнуудтай болол тэг хүмүүс яг энийгээ захий гээл орж ирдэг юмнуудтай болол тэгснэ одоо агуулгатай болол гэхээр юм хөрхөн өсөөд байгаа нь яг энэ бол айгу удаан өсөлт. Гэхдээ энэ нь зөв байж магадгүй тий. Тийм гоё удаанаар гоё мэдрэх боломжтой. Тэгээ ингээд баг багаар өсөөд яваад байгаа да happy байна. За өөр яг тийм publicly болсон зүйлс highlight хийгээвэл Victoria's Secret болон Physical Asia хоёр. Тийм дээ. Бэна Victoria's Secret үзсэн үү? Үзсэн. Би бүр яг жим дээр алхаж байхдаа бүр бүр карж ийцэн дээ. Бүр алхах гიშгэ шал өөр. Нэгээр нурдан ингэж. Бүр амар пашнтай үзсэн шүү дээ. Тэгээ ядчих чинь энэ жилийнх дээр ялангуяа тэгсэн үү би эсвэл өмнө нь угсаа нэг амар тийм фэн үзэгч нь бол би биш заяа. Хаяал зүгээр юм богино тасцсан гой гой бичлэгүүдийг хардаг. Тэгээ нөгөө дагдаг дуртай модельүүд байхаа халхалтуудын зүгээр хайлтгүй л гэж хардаг тийм үзэгч байсан байхгүй. Тэгээд энэ жилийн болохоор надад яг нөгөө модельүүдийн behind scene-уудыг амар их промоутлж байгаа юм шиг санагдсан надад. Эсвэл би яг тийм төрлийн контент үзээд надад тийм юмнууд бичлэгдээсэн юм уу зүгээр нөгөө тэр бие хадгалж үлдэх гэж яг шоундоо зориулж бие яаж уралдаг вэ гэдэг контентууд нь тэгээд нөгөө зарим нэг хүмүүс нь нөгөө хагалгаанд ороод удаагүй сарын дараа л алхалтаа хийж байгаа гэж мэ тиймэрхүү юмнуудын амар хүчсэн ч бүр тэгээд багш руугаа багш би бодлоо тэгэл манай багш өрхөн no problem чи бүр яг нөгөө юу юм шүү хүмүүс ч нөгөө тэрийг үзэл шууд идж байгаа юм хаяал нөгөө нэг фитнес руугаа гүгээдсэн чинь чи бүр яг on time тийм бүр тэгж үзсэн шүү хизээ гарлаа өглөө гэхэд гарсан байлоо тэгээ би орой яг 7-гийн жим дээр очивол тэгэл зам дээрээ тавьж байгаа л сайхан ёо алчи би бол тэр чи яг бүр нөгөө өвдцэн тэгээд нөгөө халаад малаад өмсөөд ингээд хамаг юмаа ингээд баглц яг эндээс суугаал тэгэл бах юм идчих хаа гоё наа гэл үзсэн хаал малаа идчих хаал бацаа ямар гоё би бүр яг тэгэл үзсэн тэгээд нэг юм фул шоунууд энэ би ерөөсөө үзэж байгаагүй. Өнгөрсөн жил фул шоуг нь үзсэн, энэ жил бас анх удаа хоёр дахь удаа үзсэн. Тэгээд өмнө нь дандаа үздэг гэсэн юмнууд нь артистуудынх нь тийм дуулаад хажуугаар нь ранвей хийж байгааг нь амар их үздэг. Яг амар тийм бас нэг талаар фэн үзэгч биш. Гэхдээ нэг юм мэддэг байсан хүний үед анх удаа фул шоуг нь үзэх. Ягаад ч юм одоо ингээд нөгөө хүмүүс чинь дандаа фул шоуг нь үздэг байж хагаад одоогийнхтай амар их харьцуулж ингэж яа юм лээ шүү. Надад бол тийм харьцуулах тийм юу бол байгаагүй. Угсаал амар гоё л байгаа юм шиг санагдсан. Тийм. Өн бид нэг 3-4 бичигсэн дугаар дээр анда бүр Victoria's Secret гэж бүр амар пашнтэйсэн ч. Тэрийг бас гоё задлж ирсэн бол гоёлох. Надад анзаарсан юм болохоор ингээд миний тийнейж үеийн ингээд за оюутан байх үед гардаг байсан дээр харьцуулахад сүүлийн жилүүд дандаа юм нэг эмэгтэй артистууд амар их. Зүгээр л яг юм эмэгтэйчүүдийг спорт хийж байгаа юм шиг мэдрэмж өгөхгүй ч хичээдэг юм болов гэж биш хичээдэг нь цаашаа хичээж байгаа юм болов гэж анзаарсан. Тэгээ нэрэл бодохоор ингээд Maroon 5 ч гэдэм үү юу ч гэдэг дандаа юм эрэгтэй артистууд гэсэн амар юм доминант байж байсан. Сүүлийн 2 жилиг бодохоор нэрэл дандаа эмэгтэй артист тэгээ дээр нь юм нөгөө Аз артистууд нэлийн бас орж ирсэн юм байна гэж бодсон. Тэгээ энэ жил Twice байсан mesmerized болсон баг. Гэхдээ надад нөгөө юу нь жоохон таалагдаагүй. Перформанс нь жоохон муу ах шиг санагдсан тийм. Өнгөрсөн жил Lisa K-pop-ыг Victoria's Secret дээр лаунч хийгээл тэгэл 2 дахь жилдээ болчлаа тий. Тэгээ нөгөө
нөгөө Twice-ийн хим мэлээ зүү юу? Тэр браалсан юм шүү дээ. Харин тэг хүмүүс ингээд нөгөө талаар цүү амар мууд болсон гээд агаах нь хажуугаар тэгвэл пүүшлээ гээд тэр браг амар пүүшлэх шиг надад бас санагдсан. Үгүй наа чи мөр харин ч амар байлаа мэл. Гэхдээ надад яг дуулалт муухайсан ч гэсэн зүгээр амар гоёс штэ. Үзүүлбэр нь лаг гоёлс тэгэл. Тэр дүрийн юу хувцалт нь бол амар хөөрхөн биш шүү дээ. Тийм. Би бол баг юм тинейжер эсвэл өсвөр насндаа ингээд нэг ийм хүмүүс төрдөг гэж боддог байсан байгаа байхгүй. Зүр юм гоё биетэй болоод болчдөг. Тэгэл сайхан энэ гоё бие гайхуулаад гоё биендээ тохирсон гоё юм ажил хийдэг гэдэг ойлголттой байдагсан. Тэнгүүтээ одоо бол бүр ингээд ёо эдээ бүр зөөр өнгөрсөндөө ч өөрийгөө ингээд зохимоор байгаа байхгүй тий. Тэр биеийг ингэж уралж тий. Төрсөн төрмөл юмнууд өглөөд байгаа байх мэдээж. Тэгтээ тэрийг ингээд стил хадгалаад улам хөгжүүлээл юм байлгана гэдэг бол бүр үнэхээр. Тэр нөгөө нэг Ирина Шейкийн юг six pack-ийг бүр хүмүүс ёо би бас тэгээ тэрийг ойртуулж харчаад ёо гэж бодсон шин. Ирина Шейк амар гоё биетэй штэ нэг юм чанга юм тийм фит үү? Тийм фит юм балк. Одоо эрэгтэй хүн нэг юм балк гэж ярьдаг шиг эмэгтэй нэг юу гэх юм бол тийм хэрнээ бүр ингээд тэгээд ойртуулаад яг тэрийг бүр ингээд ойртуулаад харуул бүр тэр их чулуу шиг заяа. Амар гоё биетэй юм лээ. Фүүх гэж бодсон бас. Тэгэл 40 эдтэй хүн тийм Ирэн шиг 40 хүрээгүй. Гэтэ 40 эдтэй хүн алхаж ирсэн штэ нөгөө Адриана энэ төр чинь 40 эдтэй. Тэднээс нэг талаараа ингээд нэг юм 40 эдтэй хүн юм байх боломжтой мэн гэдэг тийм юу өгч байгаа нээр гоё юм шиг санагдсан. Ерөн зүгээр оройтоогүй юм байна гэдэг мэдрэмж авах амар гоёсан. Яа. Тэгээ би зүгээр амар тухайн үед амар өөрийнхөө хувьд ингээд нэг week байгаа штэ одоо гэртээ ингээл өвдөж мөдөөл ингээд нэг юм хүм мэдээл сууж байгаа амар week санагдчихж байгаа ч гэсэн зүгээр оройтоогүй мэн гэдэг мэдрэмж давхар өгж байгаа нь тэр хүмүүс ерөөсөө нэг юм этнээс юм гоё юм уу бичтэй гэдэг юм мэдрэмж авахаас илүү зүгээр юм бас байж цаг хугацаа байж шүү гэдэг тийм мэдрэмж авах нь амар гоё санагдсан. Тэгээд хүмүүс чинь юу яд юм шүү дээ яг үздэг байсан хүмүүс нь болохоро нөө нэг юм трансгендер модель гаргаж ирээд ч юм уу эсвэл бол ингээд нөгөө анжел гэж ингээд юм сагсчан гаргаж ирээд ч юм уу ингээд юм анжел гэж нэг юм TikTok дээр видео хийдэг юм битэг оруулаач гэдэг юм тийм юм дээр амар юу гэдэг юм л шүү. Тийм одоо нэг сагсчан алхсан байсан нэг харсан уу? Тэр сагсчин чинь гэтээ би бол тэрийг сагсчин гэж мэдээгүй зүгээр модель гэж бодсон. Гэтээ харин би бас ерөөсөө бүр уус нэг тэгж үздэг болохоор гадарлаг багт хүмүүс яг нөгөө нэг спортын зургийг алхсан зурагтай нарцуулаад оруулсан юмсыг хараад оо гэж мэдчихсэн. Харин тийм. Би бас ингээд сагсан гэж мэдэхгүйсэн л та. Тэгээд ингээд үзчихэд бүгд л амар дэжвах шиг санагдаад тэгээд хин сагс чи ингээд харсан чинь энэ модель шиг л байсан штэ гэмээр байгаа байхгүй. Тэгээд хүмүүс болохоор ингээд Angel сахиусан тэнгэр гэдэг юм гот ингээд яг нөгөө одоо өвжинраа бодоод гэх юм уу ингээд төгс биеийн галбиртай ч юм уу тий төгс царай төрхтэй гэдэг юм гот ингээд бас нэг TikTok дээр ингээд амар мим болж исэн юм ихтэй алхсан юм лээ. Зөв би мдээгүй үзсэн хүний хувьд бас Angel шиг л харагдаад байгаа хгүй. Тэгэхээр тэр үздэг хүмүүс нь амар их тийм энэ хийсээ тэр харнэлээ гэл. Юу л юм те. Анх бол бүр яг нөгөө ямар ч тийм юу байхгүй зүгээр л юм төгс биетэй яг юм Angel-ууд л алхаж эхэлсэн шоу байгаа даа шүү дээ. Гэхдээ ингээд нөгөө төр завсралсан шалтгаан бас ингээд болохгүй байна мэн гэж молуулаад тэгэнгუут нөгөө л нэг ингээд амар perfect Angel-ууд нөгөө л нэг та нар энийг л хийдэг гэж зогсоогоод тэд одоо болохоор эсрэгээрээ нөгөө imperfect бас байж болно Angel-ууд гэд ингээд нөгөө plus size моделууд чалхуулаад ингэнгუут Angel-ууд нөгөө гоё Angel-уудаа санаж ингээд нэг тийм л үсээд байгаа юм шиг санагдсан TikTok-уудыг харахаар тэгээ угаасаа л нөө үзэгчд 100% таалагдах боломжгүй гэдэг шиг юм шиг. Бэн лээ. Хэсэг тэгээл одоо энэ Hollywood-ийн кино минонууд нэг юм амар инклюзив байх гал одоо нэг Аз хүн, нэг өнгөтэй хүн гэл нэг ижил хөстөн хүн гэлөө. Тэгээд яг тэр нь ингээд амар моралын хувьд зөв юм шиг нэ явандаа тэр нь бүр ингээд хитээдээд амар балай болсон шүү дээ. Тэгэл угаасаа бүр ингээд түүхэн кино хийж түүхэнд нь одоо тэр кино хийгээд байгаа эзэн нь те зүгээр юм цагаан арьстай өмнө цагаан арьстай өмнө тоглож моголдог ч юм уу те гих мэдчлэн зүгээр амар юм сонирн болцсныг угаасаа хүн болгоо л мэдчих. Гэхдээ надад зүгээр Victoria's Secret дээр бол ингээд нэг юм тэр хэсэг нэг асуудал тэрсэн угаасаа л бараа бас нарай л амар асуудлууд байсан санагдаад байна. Би тэрийг мэдээ явдаг багт хүүхэд байсан санагдаад байна. Тийм ямар мэдээ. Одоо нэг юм дайт төгс байх гэж дайт бариад тэр дайтууд нь ингээд зүгээр хөвөнгийн дайт барьдаг энэ төр гэж мэгээд хоол идэхгүй
Тэг ингээд хөвгөнд юм шингээгээ тэр хөвгөнгөө зайчилдаг энэ төр гэж мэгэл нэг би зүгээр шар мэдээж байж магадгүй. Гэхдээ зүгээр юм нөгөө төгс биетэй байх гэж юм өөрийгөө золиослдог, өөрийгөө ингэдэг тийм юмнууд нь тэгэл арын тэр нөгөө хайнд юмнууд нь бас жоохон дэлгэрж мэлгэрэл гэх баахан асуудал ороод иддэг ш. Тэг тэрнээсээ хойш хэсэг хийхгүй байж байгаа comeback хийсэн нь одоо тэр энэ концепц нэмэр таалагдаад л байх шүү дээ. Харин тийм надад ч гэсэн угаасаа Angel гэхээр яг ингээд бидний жоохон байхад үздэг байсан хүүхэлдэйн дээр ч гэсэн одоо зүгээр кинонууд дээр ч гэсэн Angel гэхээр хөвчлэн ингээд амар тийм гоё царайтай, гоё биетэй ч юм уу те эсвэл зарим кинон дээр амар секси эмэгтэй Angel болдог ч юм уу. Тэнгуут ингээд яг бодит амьдрал дээр Angel шиг хүмүүс бүр амар төгс царайлаг эсвэл төгс гоё биетэй байх албагүй шүү дээ. Тэнгуут яг ингээд бас тэр концепт нь гоё гэхдээ бас хитийдүүлэхтийд хүйц юм шиг. Надад бол бас тэр мим болдог эмэгтэйг сүлд ботход гэж бодоод тэгээ за бас ямар ч сүхтэй хүү юм бэ гэж бодоод тэгээ бүр мэдээж хүмүүс тэр. Тэгээ ингээд зүгээр мэдгүй үцгээд бол зүгээр бүгд л Angel хийсэн. Тийм байсан. Тэг ер нь л юм дотор хувцсны брэнд өстэй тий. Тэгэхээр ингээд зүгээр л яг юм бүх сайзны ямар ч ярстай ямар ч одоо эмэгтэйд дотор хувц өмсгөр ингэж гоё гэрэлтэж харагдаж байна л гэдэг санааг өгөхөд байгаа л гэж би бодоод байгаа шүү дээ зүг. Тэгээд тэр санаа надад таалагдаад байгаа байхгүй тий. Харин тийм тий. Үгүй дотор хувцтай гоё дотор хувцтай бүх эмэгтэйчүүд амар гоё харагддаг тий. За next show Бид хоёр ингээд нөгөө дугаарууд дээр юм задлжуулна ярих амар дуртай. Гэхдээ энэ хоёр данч цаг нь таарсангүй. Харин тийм ээ. Next one physical age Нөгөө солонгосоор Asiaч чинь амар сони хэлдэг юм л шүү дээ. Ашиа ч үлээ баг. Тийм physical age ямар байсан бэ? Надад л гоё байсан. 11 сарын 4 хурдан болоосой л гэж бодож байна. Аль за Монголыг бол ойлгомжтой өөр дэмжиж байгаа улс. Солонгос гэж. Тэгээд Австрал зүгээр л яг нэг юм чал өөр левлийн хүмүүс ах шиг санагдсан ш надад. Харин тийм ээ. Тэгээд яг ингээд нөгөө Австрал чинь Аз твд орохгүй орно гэл ингээл юу байгаад байгаа шүү дээ. Тийм. Тэгээд тэр юугаараа ч гэсэн ийм одоо ийм хүмүүсийн царай төрхөөр ангилвал Аз царайтай хүн, Европ шар царайтай хүн, одоо хар арьстай хүн ингээд яаж байгаа шүү дээ. Тэгвэл энэ гурвын ингээд нэг юм биеийн хөгжил ч юм уу нэг юм цаанаасаа өөр тийм хөгдөл өөр. Тэгмут Австрал ингээд угаасаа л амар ондоо хүмүүс юм шиг илтгэд. Тэнгуут яг ингээд нэг юм яаж тэр хүмүүсийг яах вэ гэвэл мэдээж жоохон ухаантай байх хэрэгтэй юм шиг байна. Тэг стратегтэй байх хэрэгтэй юм шиг. Тийм багийн ажил. Тийм багийн ажиллагаа одоо тэр хүмүүсийг давж гарахын тулд надад болохоор яг дэмжиж байгаа нь Японд амар дуртайгаа подкастууд дээр ирж илүү байла. Сая Парис Олимп болоход би жудог амар шимтэж үзээд тэгээ тэндээс дуртай болсон тамирч нь жудогийн нэг тамирч байсан шүү дээ Японд. Нэг жижиг ах байсан амар хөрхөн тэр ахыг амар дуртайсаахгүй. Тэгсэн чи тэр ах орж ирээд. Тэгээ би яг хэд хоногийн яг нөө өвдсөн байх үедээ Netflix дээр тийм Японы яг юм physical 100 шиг шоуг нь үзээхгүй. Netflix өөрсдийнх нь хийсэн. Тэгээ тэрний ялагч ах нь бас Японд байгаа. Нэг өндөр ах. Японы багтнаа. Тийм. Тэгэд яг хоёр мэддэг хүн тийм Япончууд чинь нэг амар хөөрхөн юм амар илгэмсэг штэ. Тэгээ тийм болохоор амар хөөрхөн Японыг хажуугаар нэмжиж байгаа боловч тэгээ хасагдах шатан талдаж байна. Тийм. Тэгээд за ингээд нуулгүй хэлээ заяа. Би ингээд багийнхнаа хараад энэ сул ч юм уу энэ ста гой сонголттой байна гэж бодноо тохин. Тийм Монголын баг. Чам тийм юу байсан уу? За энэ жоохон сул юм уу? Энэ яах юм бол гэдэг. Нөө надад зүгээр л яг Avengers шиг санагцсан анхнаасаа тийм. Тэг ингээд нэг энэний оронд гээд зүгээр тийм яриад амар их явагдсан шүү дээ. Зүгээр энэний оронд тэрийг явуулах байсан юм ч юм уу? Эсвэл зүгээр энэний шал илүү байна ч юм уу гэд нэр зоогоод надад бол тэр зүгээр л бүгд шийдэл санагцсан. Тийм. Тэгээд тэр чинь ингээд Netflix өөртөө сонгон шалгаруулад авж байгаа процесс явагдсан гэж тайлбар хийгээд байгаа шүү дээ. Тэгээд угаасаа би тэгсэн л байх гэж бодож байгаа. Тэнгүүд тэр чинь ингээд нэг юм нэг багт одоо ингэ зүгээр энгийнээр бодъё заяа. Би зүгээр өөрөө хувьдаа Монголоос ямар хүмүүс явуулах байсан бэ гэж бодъё. Тэгэх юм бол ингээд тэр тавын зарим нэг нь бол байхгүй мэдээж. Тэнгүүд одоо за тэр гэл ингээл байж болох бүх хүчтэй хүмүүсээ явууллаа гэж бодъё. Тэнгүүд Netflix талаас тэрийг угаасаа зөвшөөрөхгүй шүү дээ. 5 хүн тавуулаа өөр онцлогтой өөр юмд сайн байх ёстой гэж сонгон шалгаруулж авсан байх гэж би бодоод байгаа байхгүй. Тэнгүүд одоо жишээ нь за магадгүй 2 эмэгтэй дээртэй тэнгүүд нэг нь амар хүчтэй барилстай хүн байлаа гэхэд нөгөөдөлд нь бас яагаад жижигхэн барилсдаг юм хүчтэй хүн авахгүй байх нь ойлгомжтой өстэй тий. Тэгэхээр надад бол ерөөсөөч
энийг нь сольчих байсан ч юм уу нэг юм Монголын баг дээр гişүүд дээр нь бол бүр үнэхээр no comment. Надад болохоор би яг нөгөө волейболчийн эмэгтэйг хараад би тэр эмэгтэйг бол сайн мэдгүй л дээ. Тэгээд би гэд би ингээд юм оо физикал 100-д орох хэвээр хүн гэр ийм л хүн гэж бодоод байгаа байхгүй ингээд цаанаасаа. Тэгмээд ингээд нөгөө монх гэд нөгөө тамирчин сагсчин бол яг уу ингээд угаасаа эрэгтэй хүн гэдэг утгаараа бас нэг юм арай ондоо бах. Тэгмээд волейболчийн эмэгтэй маань яана ингээд арай жоохон юм хүчгүй юу? Тийм сул дорой байх үедээ гэж ингээд бодогдсон заяа. Тэгээ би яг 2 дахь тэмцээнээр нөө Монгол эмэгтэй штэ чи ямар тэнэг юм бодд юм бэ гэж би зүгээр бодсон шууд. Эхний тэмцээн дээр ч гэсэн бүр ингээд амар хөөрхөн чадхаараа л бүр ингээд зүтгээд тэг ингээд сайн нөгөө камера цаг өгөхгүй лээсэн л та. Тэг 2 дахь тэмцээн дээр ингээд нэг юм яа зүр нөө words заяа би тэр эмэгтэйг тэгж бодсондоо өөртөө амар уур хүрсэн. Ингээд нэгдэж наа чи Монгол эмэгтэй хоёрдож бүхийн удам Монгол эмэгтэй зүгээр яг монх ямар өндөр бэл би зүгээр хайлт ингээ зөрж үзчихсэн хүн ингээд тэнгууд хажууд нь зураг авахулсан байхад хандаа ямар өндөр байгааг харж байгаа хгүй тэнгууд ингээд булчин гуй муйн харангууд oh my god нэрэл бүхий удамтай эмхтэй юм да гэж бодогдож байгаа хгүй тэгээ би хандаатай 2 удаад харж ирсэн нэгийг тоглолтыг үзчихсэн хгүй тэгээ хандаагийн тэр өсрэлт бол амар штэ тэгээ яг одоогоор эхний 4 дугаар дээр яг юм хандаагийн давуу тал гарч байгаа тэмцээн байхгүй л байна гэж би зүгээр харж байгаа хгүй тэгэнгүүт 2 дахь нь болохоор нөгөө нэг юун дээр нөгөө дээлиг дээр нэг юм celebrity match гэдэг нэг хийсэн штэ 3-3-аар тэгэхэд нэг тоглосон байхгүй oh my god гэд бүр ингээд яг ингээд хүнийг бишрээд ямар гоё биетэй юм бэ гэд ингээд дээрээс нь доош нь харж исэн байхгүй яана. Би тэгэл яг 2 дахь тэмцээнээр ингээд нөгөө Монхтой хамт ингээд тэр 50 кг ачааг зүгээр яг ингээд шатаар дэшээ өргөөд яг ингээд өргөөд явж байгааг нь хараад оо shit би бүр ямар тэнэг юм бэ. Гүр яг тийм хандааг яг надтай ижилхэн бодоод тэгээ одоо хүртэл тэр бодол нарилаагүй хүмүүсийг зүгээр уучлахгүй гэж хэлмээр байна. Юу юм бэлээ? Яг өөрсдийнхөө хүнийг дэмжиж тийм юм үзэх өөр хин нэгэн улсын одоо физикал 100 жишээлбэл одоо бахан солонгосчууд дундаас нэг хүн дэмжиж үзэх Монголыгоо дэмжиж үзэх ч юм бүр тис ондоо юм л тэгэл амар гоёсан яг ийм боломж олдсон нас амар гоё тэгээд нөгөө яг юун дээр ажилласан сайн мэдэхгүй л юм л да гэхдээ Монгол талаас ингээд менеж хийдэг багт нь нөгөө дүлгүүн ахын баг ажилласан юм шиг л шүү дээ манай металлын одоо зодог талцаан дүлгүүн ах манаас ажилласан юм шиг лээ тэгэл ер нь яг ийм боломжууд байгаад нь тэгээ Netflix дээр бид нэр Монгол хатмалтай контент үзэж байна гэдэг бол бас гоё эсэн. Миний ойлгосноор одоо нөгөө тухайн улсаасаа тамирчтай бага бүрдүүлэх гээл ярьж байгаа штэ тэнгүүд өөртөөгөө хэмжээнд тодорхой төвшөнд судалсан. Гэхдээ ингээд яг юм монголчуудын өнцгөөс гэж нэг юм баттах гэж сонгон шалгаруулсан дээр нь баг мэдээж хэрэгтэй болсон бах гэж бодсон. Тэгээд ярианаас нь сонссон гэсэн тэгчихлээ. Тэгээд төлгөө нахын эйженси ажилласан юм байна гэж бодсон. Тэнгүүд зарим хүмүүс буруу ойлгоод байгаа нэг монголчууд за энэ хүн л Монголд мундаг шүү. Энэ хүнийг сонгох гэх нэг юм Монголоос сонгуулсан юм шиг ойлголттой байгаад байгаа юм шиг л. Монгол талд ажилласан баг нь юу хийсэн гэхлээр ингээд нөгөө одоо эмхтэй хурдан хүн өсөж байгаа л ийм хүмүүс байна. Эрэгтэй балкийг хүн өсөж байгаа л ийм хүн байна гэдэг нэг юм листийг бэлдэж өгөөд сонгоход нь одоо тийм л юм туссан юм гэж би ойлгосон. Яа. За тэгвэл Монгол багаас таалагдахгүй байгаа юм юу вэ? Таалагдахгүй байгаа юм уу? Зөвхөн гişүүн байж болно эсвэл одоо тийм явж байдیں۔ Эхний 4 дугаарын байдлаар нэг амар таалагдахгүй юм алга. Зүр амар энд орж байгаад нь happy тэгэл үзэж байгаад л happy л гэж юм бодож байна. Одоогоор нэг юм бусдаар нэг амар шүүсэн юм алга. Чамд байгаа юм байна. Зүр эхний дугаарын 4 дугаарын байдлаар шүү дээ. Тэгэнгүүт амар скрин тайм бага байгаа байхгүй юу? Тэгэхээр яг манай угаасаа нөгөө монгол хүний онцлогтой холбоотой хаа. Нэг чиг бүрм хийчихгүй тий. Эсвэл зүгээр тэгээ эдэтэлцэн ч биш магадгүй тий. Зүгээр Монголд амар бага скрин тайм өгөөд тэгээд бодохоор би зүгээр ингэж бодоод байгаа байхгүй юу? Шоу хийлгэхэд нөгөө оролцсон тамирчид маань ингээд нэг юм ууж усдаг тэр хандаж үзээрэй ч юм уу нэг юм нэг оролцсондоо баяртай байл гэх нэг юм шоу дууссаны дараа хийх ёстой юмнуудыг хийгээд постоод байгаа юм шиг надаас нэгцэн байхгүй. Тэнгүүд ингээд бид нар чинь нэг юм Монгол гэж үзэх гээд байгаа үзэгчд байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд за агуулсаа төрүүлэхгүй юм байна ч юм уу нэг юм амжилт их баг ихний дугаар дээр хасагдчих юм байна ч гэдэг юм уу нэг тиймэрхүү нэг сонирн байлаар спойл хийгээд байгаа нь оролцогчдын зүгээс надад жоохон өөрсдийнхөө нөгөө сошиал сувгууд дээр үү? Тийм аа. За ингээд дутхгүй хэллээ манайхаа тэгээд дуучаас тэглээр 50 хандаж үзээрэй гэдэг байгаа байхгүй. Тиймэрхүү постод орсон юм аа хальт нэг. Тэгээд би тэднээс нь харчаад
юу вэ бүр ингэ нэг юм амартай ингэ цус асцсан ингэж үзэх гээд ах чинь ингээд дараад ахаар гэж бодоод харин зөв тэрнийхээ оронд эн чинь нэг юм олон улсын шоу шүү дээ. Тэнгүүд нэг юм уус хамаарахгүйгээр нэг шоу үзээ за юу гэдэг юм солонгосын амоти гоё те гэдэг ч юм нэг юм Японы энэ имэгтэй хөөрхөн юм а гэдэг нэг юм гоё юм тамирчин гоё хүн хайж үздэг штеп. Тэнгүүд манай тэсэргээрээ зүгээр юм монголчууд маань үзнэ гэдэг сэтгэлгээнээсээ хайлаад зүгээр энэ боломжийг сайхан хатгаад нэг юм өөрийнхөө сошиал сувгийг ч юм уу те нэг юм фэн бейсээ нэг юм гоё Аз руу ингээд гоё төлөх хөстэй байсан юм биш үү гэж бодсон. Би рөөсө тэр үнцгөөс хараагүй юм. Би зүгээр ингээд нөгөө screen time амар бага байгаад байгаа ч юм ингээл одоо screen time-ийн дийлэх үеийг бол солонгос эзэлж байгаа нь ойлгомжтой. Гэхдээ Монголоос нэлээд багтаа орох бах гэж бодож байна. 8%-аас 8%-ноос. Тэгээ би яг тэрийг манайхаа ингээд амар бүрдүү байна да. Одоо ингээд нөгөө орхон баяр ингээд нөгөө манай нэг юм цээжилсэн хөхтэй юм шиг. Тэгээд яг тэрийгэл яг хилээд байгаа юм шиг ингээд санагдаад тэнгуут ингээд яг бодглохлоор ингээд яг тухайн үедээ юм ярьж чадаагүй юм байна да. Ингээд санаа зовоод ингээд байгаа юм да гэж бодоод тэг би ингээд сошиал ирүүл явжсэн чинь орчуулга хийсэн эмэгтэй нэгэд нэг комент бичээс ахгүй юу вэ манайхан бүр ингээд залхтал бүр ингээд одоо дугаал гэтэл ярьсан орчуулга хийж хахад тэгээд эдит нь ингэж гарсан байна гэдгийгээс ахгүй. Тэгэл би за танасаа л ингэсэн юм байна. Тэгээ манайхан нэрэл яг хоорондоо бол бүр ярьж өгнөстэй. Тэгээ тэр нөгөө их оргил гээд тулаан жахч мөр амар хүрхэн шүү дээ. Тэр бүр яг нөгөө нэг хин хоёр эмэгтэй маань дэшээ тэрэг түрээд гарч хаад ингээд юм гүүж ирээд дүрж байгаа нь бүр яг авенжерстэй. Бүр яг нэг супермен ч юм уу юу ч юм баатар шиг санагдсан надад. Тэр ах яг юу те нэг юм Монгол гэж ямар царайтай хүн бэ гэвэл тэр ахын зургийг ингээд багт нэг тийм хүн хэрэгтэй байдаг штэ нэг юм хаач байсан байж идэг. Ингээл хааж ирсэн юу их үү яах вэ гэдэг нэг юм байж идэг. Яг тийм хүн юм шиг санагдсан. Тэгэл яг тийм хүн байгаа нь ашиггүй гэж бодогдохоц. Тэгээд хамгийн гол нь яг нөгөө тэмцээний хоёр зүгээр одоо орхон баяр гэдэг бүхийг одоо ямар хүн гэдгийг ямар хаар одоо бүх үздэггүй зүгээр одоо төрүүлсэн бүх тэргээл мэдчихдэг. Яг тийм жишгээр одоо энэ жил орхон баяр тэглээ инглээл гэж сонссноос шүү дээ. Ямар хүн бэ гэж бол мэдэхгүй байхгүй. Тэнгуут ингээд бүгжүүд чинь бас юм минийхаар нэг юм жоохон одоо миний төсөөллөө шүү заяа нэг юм хүний үг сонсдгоо ч юм уу те нэг юм юу гэхүү нэг юм гүндөгөө. Тийм өөрийнхоороо тийм юм шиг санагдаад байхгүй. Тэнгуут ингээд юм тэмцээнийхээ үеэр зүгээр орхон баяр ахлагч гэж очиж байгаа болохоор ингээд нөгөө бусдынхаа үгийг хэр сонсож байгаа бол гээд ингээд амар бодогдоодсэн. Одоо жишээ нь ингээд монх ингээд үгүй тэр чин тэгвэл ингээм шүү мэхүү гээд тэнгуут би эсвэл амар драматикли бодоодсэн юм ингээд юм монх руу харж марахгүй байгаа шиг. Тийм үү. Орхон баяр маань нэрэ тийм хүн багийн ахлагч юм шиг үстэй. Гэж би тэгж үзээд байгаа байхгүй. Тэгээд яг юм багийн дотор уур амьсгал нь амар гоё байсан байгаасаа энд нөгөө хоцсон ч хожоогүй ч зүгээр энэд манаас өөртөө амар гоё байсан байгаасаа гэж амар бодогдож үзсэн. Тийм. Яг тэгэл манайд өсөө ойлгомжтой дөө монголчууд нэг амар юм хил ам болж үздэг шүү дээ. Тийм болохоор тэгэл тэр хил амнаас нь айсан бах тэгэл тиймэрхүү пост бичгэн ууж үзтгэлээр амнараа гэдэг пост бичгэн аргачгүй байсан баг. Тэгээ нөгөө бодлын одоо дөнгөжлөхний дөрөв дугаар шүү дээ. Тэгэхээр гоё амжилт үзүүлээ тэрэн дээр амар хангалттай screen time-ын тэнд өх учраас эхний дөрөв дээр бага өгсөн баха. Тийм дээ. Тэгж мэгжл өөртөө хийж байна да. Надад ингэж ажиглагдсан. Монгол анх удаа ингээд нөгөө юм том шоунд орж байгаа болохоор нөгөө одоо Netflix үздэггүй мэддэггүй хүмүүс амар олон маа Монголд. Тэрийг би яаж ойлгосон бэ гэдэг юм гот хаанаас үзэх юм Netflix гэж юу юм гэдэг тийм комментод амар ихээс ахгүй. Тэгэхээр нэрээ Netflix гэж мэдгүй хүн байх боломжтой Монголд. Бас хүрхэн Netflix хүрхэн Монголд нэг жоохон юугаа нэмсэн талах тий. Яг уу Монголоос амар их хандлт угаасаа хүлээгээгүй. Индонезтэй харьцуулахад юу юм бэ 3 сая. Гэхдээ бас хүрхэн хувь нэмсэн байлгүй дээ л гэж бодож байна. 3 сая хүн зориулаад Монгол савтай ингээд оруулж нийт ч юм бас л. Тэгээд Netflix гэж ярьсных хүмүүс ер нь л Netflix-ээс үзэхгүй байх юм шиг санагдсан шнэ. Тийм үү. Үгүй Монгол тэр юунууд орчуулж гаргахгүй л үү. Би бол тийм газруудыг бүр ингээд нийгмийн хариуцлагын хүрээнд гэдэг шиг бараг тийм юу. Одоо ингээд нэг сайт байгаа байхгүй юу? Сайт юм уу, app юм уу? Тэрэн дээр ингээд subscription-ийнх нь үнэ нь 7900. Тэгээд 7900-аар аваад тэр одоо physical age-г оруулсан байгаа байхгүй юу? Оо тийм үү. Тэр гэхдээ энэ удаад бол амар тийм шүү дээ. Зүгээр. Тийм за бусад шоугийн угсаа Монгол хадмал байхгүй учраас хүмүүс Монгол хадмалаар үзэх гээд ингэдэг байж болно. Гэхдээ энэ удаад угаасаа л тийм зохиогч эрхийн асуудалтай юм хийдэг ч гэсэн
энэ удаадаа бүр монгол хэл дээр гаргаад Netflix өгч яхад тиймэрхүү газрууд бас нэг жоохон бэлчгэл хэрэгтэй юм шүү тий уулна. Яг зөв хүмүүс нэг шинэ юмд амар нөө юу гэдэг штэ. Нөө хэрэглэг юмнаа тасаад шинэ юм сонирхож үзэхэд жоохон залхуу хандаад идэг. Тэгэл Netflix гэж мэдтггүй болохоор тэгэл цаг гэл зөөгшөд мэддэг юмнаас үздэг юм болов уу гэж бодох шиг мэдгүй. Гэтэ ер нь энд нэг зөвтгөө дайгч шаардлага ер нь алга. Зүгээр ингээл гоё монгол сабтайг оруулсан бахад. Тийм. Оригинал оруулж байгаа газраас нь л үзчихвэл нэг юм яваандаа хэрэгтэй байхгүй тий. Physical age-аар дуусахгүй байх гэж бодоод байгаа байхгүй тий. Харин тийм нэг л тэнд ингээ монгол сабтай юм байцсан бол нэмэгдэх боломжтой. Одоо ингээд тэр нөгөө юугаар ч бас тэгсэн юм лээ шүү дээ. Victoria's Secret дээр Лиса ороод тэг хүмүүс ягаад Лиса юм сайн ингээд тэгээдсэн. Тэг хүмүүс ингээд Лиса ч юм уу хэн байх нь хамаагүй зүгээр Victoria's Secret дээр K-pop уран бүтээлч нэг орсон л бол ахиад цаашаа ингээд зам засагтаа явж байгаа гэдэг шиг юун дээрч тэнгуут тас ингээд Netflix дээр монгол хэл дээр бид нэр дуртай ямар нэг шоугаа үздэг болвол зүгээр энэ дээр ингээд үнэхээр монгол одоо тийм саяны хэлсэн шиг газрууд ингээд өөрсдөө контентын хулбарлаж аваад монгол саб өөрсдөө ахиад зохиогоод тавьж ивэл угаасаа бидний хүсэж байгаа шиг тийм одоо худалдан авагч нар байхгүй бол хүсээд угаасаа л ахиж ирэхгүй нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр тэгэл ядаж энэ далмыг ашиглаад хідүүлээ ядаж нэг юм Netflix дээр Монголоос хандж байгаа хандлтыг нэг жоохон нэмэгдүүлэхэд одоо Netflix талд нэг гэрэл асна үстэй тийм контент талаасаа ч гэсэн нэг монголчуудыг оролцуулсан контент хийгээд сэтэл үүсч магадгүй зүгээр ядаж үзэгч талаасаа ч гэсэн одоо Монголд үзэлт ихтэй байгаа шоунуудаа монгол савтай гаргадаг болгоё гэдэг сэтэл үүсч магадгүй. Тэгээд хандлтаа нь яг амар тэнийг юм хэлэхүү. Яг тийм тэнэг сайтуудаас үзэж байгаа хүмүүс соёлыг сонсохгүй. Just тийм ээ. Зүгээр л сая бодсож шал тийм амны гар зүйж байгаа юм шиг. Тийм надаа нэг санагдсан юм зөв. Солонгос талд угаасаа нэг амар давуу тал үүссэн. Screen time-ийн хувьд ч тэр багийн хувьд ч тэр амар давуу тал үүссэн байгаа нь тодорхой шүү дээ. Тэнгүү тэр ч өөрөөсөө нөгөө physical зуудаа ороод үзсэн хүмүүс учраас нэг юм даалгарын хувьд ч тэр нэг юм баг нэг юм бүрдсэн байгаа юм шиг харагдсан байхгүй. Тэнгүүд би яг монголчуудыг харчаад яана манайд баг ингээд амьдралаар ингээд анх удаа баг би нэг уулзаж танилцж байгаа хүмүүс яаж нэг юм таск хамт баг болоод биелүүлнэ гэж жоохон айгаацсан. Тэгсэн чинь бүр тэр нөгөө илс өдөг дээртэй бүр ёо амар яг төлөвлөсөн мэсэн тийм маш гоё төлөвлөсөн мэс. Үнэхээр смарт байсан тийм. Хэгс тэгээд надаа юм турк австралчуудын бас хандлага амар нэг Азийнхнаасаа амар ондоо хандлагатай юм шиг санагцсан юм. Азууд ч бас ер нь явж айгүй тийм юу хүмүүс шүү нэг юм. Юу гэх юм маш илгэмсүү хүмүүс шүү. Тэгэн гот нэг юм турк австрал хоёрыг харахаар л миний бүр уур. Ядаж ингээ австралчууд илтэд хүчтэй байгаа болохоор ингээ уурээ. Тэгээ туркчууд ингээл нэг юм амар ясан баг маграх ингэж мөнхөр миний бүр уурээ. Манай индонезчуудыг яаж ийна гэж бүр ингээд өмөрмөрсөн нэгтэй. Тэгэж үзээд байгаа. Миний яг дургуй хоёр баг тэрлэн да Австрал, Турк хоёр. Тэгэл чам яг Монгол хамаарахгүй хамгийн гоёгоо оролцогч юм. Оролцогч уу? Монгол хамаар зүгээр зөвхөн Монголоос биш нийт шоунаас гэх юм. Яг оролцогч уу? Тийм түрүү хэлсэн нөгөө Японы маань жудооч ах маань. За өөр нөгөө Тайландын тийштэй нөгөө тэр ах ихч маань гэсэн. Тэр ёо тэр ах тэр маань тийм тэр маань бүр нэрээ хөөрхөн баа штэ тэрийг марцсан штэ танад жийсэн байгаа бол танад лийсэн тэр ярэн бүр амар хөөрхөн байсан тэр ил зүүдэг дээр нэг амар юм феминин энержитэй л байгаадсан штэ яриа мөхтөө тэгж явж байгаа л тэр нэг ил зүүдэг дээр бүр ёо бүр шарас бас тэр ах ингээд нэг юм тийм хувирлан айгу бүр илтэд нүдэн дээр ингээд 50 кг ачаад зүчвэл тэгээд хаар чи хүнээс ингээд хизээч тийм төсөөлдөггүй юм байлээ шүү дээ тий. Одоо ингээд нэг ийм бол иймэрэл ингээд харагддаг, нэг бол иймэрэл харагддаг. Тэнгуут ингээд амар том ачаа ингээд зүгчээд гэл ингээд хаар чи бүр ингээд нэг юм амар хөрхий. Тэгээд тэр нөө Японы явсан сэлгч чинь амар TikTok дээр одоолаад байгаа шүү дээ. Өө тэр манай нөгөө циркч ах чинь бас одоолаад байгаа гэсэн солонгос. Тэгээд Таиланд хэлж ямар хэцүү юм бэ ёо. Сонсоход хөө ингээд нөө царай ингээд одоо багийн ахлагч нь ингээ харахад нэг юм бас юм хөөрхөн айгуу нүдэнд дулаахан царайлаг нэг юм амар битээ их мөрнээ ингээ хоолыг сонсохлаа арай ондоо олчоод байгаа юм шиг надад санагдсан шүү дээ. Өө манай юм хадлаа тийм үү. Тэгэл тэр чинь нэг юм 8 орны хэл сонсч ин гэсэн үг шүү дээ. Тэгэл сонсоо явж ангуут нэг арай л нэг ч юм. Яа.
Тэгээ хамгийн сонсголонтой хэл нэрээ бас Япон хэл юм шиг надад санагдсан шүү дээ. Амар тийм. Тэгээд тэр нөгөө юу ч юм амар гоё ярьдаг байхгүй. Тэр нөгөө Netflix-ийн Япон дахь шоундаа төрүүлсэн гэдэг ах ч юм бүр яг юм аним шиг ярьдаг. Яг ингээ нөгөө ингээд төвлөрөөд сонсвол бүр амар гоё ярьдаг хүн ингээ нэвтрүүлэгч юм шиг эсвэл нэг юм анимын дүр тог ярьж байгаа юм шиг. Тэр Япон хэл надад сонсоход амар таатай хэл юм байна гэж бас бодогдсон. Нэг юу нэр нөгөө бавганч шиг юм булаацалц спото булаацалцдаг дээр Филиппин нөгөө нэг анаж зогсож байгаад нөгөө жипний юу ч үлээ. Ноо тэр л хөөрхөнтэй. Автобусанд тэгээд суудаг ч гэлээ юу лээ. Нэг юм хуучны нэг юм жипний гэдэг машинуудаар нэг юу гэдэг чинь микер шиг явдаг. Тэргээ жипний гэдэг байхгүй. Тэгээд жипний юу гэ. Тэгээд яг ингээд Physical Asia, Victoria's Secret гэдэг энэ хоёр болчиход байна да. Тэг ингээд яг энэ хоёрыг харьцуулбал ингээд тэсэн ондоо юм байгаа штэ. Тэгээ зүгээр эмгтэй хүн зүгээр ямар ч үед амар дур булаан байж болд юм байна гэдэг. Одоо Victoria's Secret болохоор нэг юм биеэл гаргах, хөөрхөн байх, гоё байх, ялдан байх ч юм уу те нэг юм өсгийтэй хотл өмсөө зэгзгэр атлахах энэ төр гэдэг юмараа ингээд ийм дур балаам харагдаад байгаа штэ. Тэнгуутын манай хоёр эмэгтэй ёо гэдэг ингээд сэтгэл булаагаад байгаа штэ. Тэгэл бүр яг чаддаг юмтай, хийдэг юмтай байх нь л өөрөө ингээд хүнийг амар дулбараа шагши харагдуулт юм биш тэ гэж би бодсон. Би тэгээд харин ингэж бодсон зүгээр хандаа яг нөгөө Японд л байгаа юм билээ л тий. Би зүгээр одоо нөгөө 5 оролцогч дундаас зүгээр хандаатай нэг удаа таарч үзчихсэн болохоор амар ойр санагдаад байгаа юм бүүм зүгээр юм. Яг Physical Asia-гийн талаар ярьж үзмээр байгаа байхгүй. Тэгээд хойлоо тэгнэж байх уу гэж нэг хальт бодсноо. За тэгвэл хамгийн асууж болох нь хандаа юм байна гэж бодсон. За хандаа Японы лигттэй болж байгаа юм билээ шүү дээ. Тэгээд за тэгвэл өөр юм байна. Тийм би одоо үзэгчийн зүгээс яг нэг юм гоё юм асуумаар байхгүй тийм. Тэгээд юу ямар байна? Хүлээлт ямар байна Монголын багийнхаа? Sorry but not sorry. Тийм би тэгтээ төрөлгүй мэн л гэж бодсон. Тийм үү тэр нөгөө нэг постноос нь болоод уу эсвэл юунаас нь болоод зүгээр Австрали юм аа. Харин тийм ээ. Надад бол ингээд юм жижигхэн юм hope байна энэ цаана. Тийм тэгээд Австралийн багийг бид нар хүчээрээ ялахгүй байсан ч ухаанаараа ялна. Апсет багууд байдаг штэ. Ингээ магадгүй тийм болох ч юм лүү. Who knows. Солонгос, Япон хоёр яг хүч тэнцээд нүг спот булаацалцдаг дээр. Тэгээд бүр ингээ 4-5 дахиад матч хийгээд байгаа учраас хамгийн одоо баг жинтэй их жинтэйгээ хасаад яг дундаж 3 үзүүлдэг штэ. Би зүгээр яг тэгж бодсон байхгүй. За Монгол яг ингээ хамгийн хүчтэй багтай, хамгийн одоо жин багтай, за нэг сул эмхтэй эсвэл нэг хамгийн хүчтэй хоёроо орхон баяр, за хандаа хоёрыг гаргачлаа гэж бодъё. Тэнгүүт нөгөө манай 3 маань эсрэг багийн тэр яг голоо эсрэг 3-уудтай тулж чадах уу гэж бодсон байхгүй. Тэстэй. Тэр юуны Туркийн нөгөө нэг эмэгтэй бол бүр иргэдэг цаашаа хүн бүр амар алдарч байна шүү дээ. Тэгээ тэр их чинь одоо хамгийн хүчтэй яхсыг л тэр их хасагдахгүй тэр багаас байж нэгэ бодохгүй. За sorry тэгээд гэхдээ угаасаа ингээл үзэхэд ингээд юм яг нэг энд харин тийм нэг юм байгаад л үзээд л байгаа л та. Тэгээ би ерөөсө бүх үзэж байгаагүй юм бэл. Тийм. Боддоор нь. Тэгээд надаа юм бүх хүн ямар байдаг, бүх хүний биеийн хэмжээ одоо би ингээд баг орхон баяр ямар том бийтэй юм хэр тийм үү гэд бүр хамт ингээд гайхаад байгаа хгүй юу. Гадаад үзэгчдтэй хамт тийм үү том бийтэй юм бах та гэж бодож мадаад. Надад бүр ингээд ямар ч юм юу одоо ингээд нөө сакс үздэг болохоор ингээд саксчдын бие хаа ч юм уу нэг юм бас мэдээд байна да. Тэгмэд ингээд юм бүх хүн нэрээ ямар байд юм бол тэгээ би нэрээ хүчтэй бахтаа гэж бодоо үзээд идэх байхгүй. Тэгээд би яг өөрийнх нь ярианаас л ойлгосон ингээд нөө 3 юм юу шуудатай илс ингээд нэг дөрөв надад тэр нь ч амар байна уу гэдэг. За ойлголоо. Гэ би тэр үед л бүх хүн арай ондоо юм байна гэж бодсон. Тэр нөгөө манай скрин тайм нь багч гэсэн яг нөгөө олдож байгаа скрин тайм би бүр амар энжойдж байгаа шүү дээ. Зүгээр хөөрхөн хэсгүүд амар их оролцсон юм шигсэн нэг тэ. Яг тэгтээ нэрээ физиклийг үздэг байхад нэг тэгж бодогдоод гэсэн байхгүй. Юм зөөхөд яагаад оролцож ингээд мөрөлж зөөдөг юм бол гэж байн боддог сэтгэлээ тэр яг монгол хүний онцдаг юм байна л да тий. Тэр орхон баярыг ингэсэж бүр тийм штэ. Харин энэ тэр нөө солонгосын бондгор бүх амар игдүүтэй бүх байсан. Тэр хүн ерөөсө биендээ тохирогоо царайтай хүн лээ тий. Амар игдүүтэй царайтай. Зүгээр л хөөрхөн би. Тийм. Хөөрхөн шиг санагдсан шүү дээ.
Тэр өстө хөрхөн. Жоох юм шиг хэлээ штэ. Нас масан ч гэсэн тийм. За тэгээд юу ч болсон бай зүгээр л амар гоё байна уу. Netflix гэд юм бас зүгээр нэг платформ биш, дэлхийн хэмжээний платформоор ингээд Монгол хүн Монгол хадмал гэдэг бол арай ондоо санагдаж байна. Харин тэгээ нэг дараа ухсруулаад тусгацсан юм уу? Яа өдөр үзэх юм уу? 11 сарын 4-ээс бас төгчөө шүү. За тэгээд Netflix-ийн юуг одоо илаас нэг 7 хоногоо алдахгүй явна сте гэж тийм тийм. Явъя да энэ ч та бас энэ чинь нөгөө юм амлаад бит хоёр тэгнэж гээгүй ирнэ тийм амар гилти санагдаад тийм аа. Энэ 7 хоногт орохгүй болохоор тэгэхээр physical зоогийнхаа юуг бас гоё тухайн 7 хоногт ингэж яриад яваад байя. За өөр сонин сайхан юу вэ? Өөр юу хийвдээ? Би нэг маш сантай маш сайн. Би чинь сүүлд ингээд яг чи сүүлд хизээ ном уншсан бэ? Бүрэн дуусгаж. Өштэй санахгүй. Кофе хөргөөс өмнө баг жилийн өмнө юм уу? Би бас яг ямар ном сүүлд уншсан санахгүй. Би баг нөө уулаа улангийн Year to Remember тэрийг л уншсан баг. Тэр бол яа амар олон жилийн өмнө. Тэг би нэр ном уншиж тасгасан. Нэг ном. Тийм. Тэгээд би бол номын ревю хий гэж бодож тэр номыг аваад тэгээд даанч яг ревю хийх хүч бол тийм сэтгэл хүрсэн байгаагүй. Ном уу? Тийм болохоор подкастаараа ярьж үгэй. Яасан бэ? Би тэдний тийм гологцсон мэдрэмж аваанаас. Энэ ном ойлгохтой юм бол тусна би ингээд өөр юм хийх байлаа. Тэгтээ яг удаад тэр чи. Одоо ингээд юм 20-30 минут ярих үст тийм биш байсан. Ингээд та хэд ингээд сонирн болгож ярих үст бол байж болох юм а гэж ярьсан байхгүй юу? Энэ ном болохоор нөгөө нэг юм. Хүмээрэн тэгтээс тогбог идмээр. Зохиогч нь сайхан нас урсан байсан дээ. Тийм. Тэгээ би яг энэ номыг одоо номын нэр бол чамд бас амар нөлөөлсөн бах тэгээ догбоги гэдэг нэргээ тийм гот би бас яг сар гарангийн өмнө хүмээрэн гэхдээ догбоги идмээр ингээ зүгээр ингээ нэрийг харчаад ямар сонин нэртэй ингээд надад болохоор юм хүрхэн жижигхэн зохиол юм шиг санагцаахгүй. Тэгээ би яг заавч унших юм байна гэж бодсон чинь яг бас нэг хэдэн 7 хоногийн өмнө зохиолч ингээд нас орчлаа гэж сонсоод ингээд чихнээсээ хүмээрэн гэдэг хүслээ биелүүлсэн юм бах та гэж бас ингээд драматик юм бодвол уншсан чинь миний бодсон айгүй ондоо төрлийн ном байсан мэлээ. Тэгэд энэ ном болохоор чи унших юм гэсэн. Зүгээр яриулъя. Энэ ном болохоор юу юм бэлээ? Энэ хүн өөрөө Дистими за буруу санджиж магадгүй Дистими гэдэг оншоор онцлогдсон. Тэгээд тэр нь болохоор хөнгөн сэтгэл готролтой. Гэтэ урт хугацааны гэх юм уу? Одоо ингэ зүгээр миний ойлгосноор тайлбарлавал ингээд юм багахан ингээд гуниг цаана байгаа л гэдэг. Тэр нь арилдахгүй ингээд яваал гэдэг. Айгу урт хугацаанд тэгж явсан ч үгүй мэлээ л те. За би тэгж ойлгосон шүү заяа. Тэгээд энэ ном болохоор юуны тухай гарт өгөхээр тэр хүн ингээд тэрийг онцлуулахын тулд сэтгэл засалч дээр очсон. Тэр пекс хийгээд зохиолч юм ихтэй. Тэгээд сэтгэл зүгчтэйгээ ярьсан яриагаа ном болгож гаргасан юм. Тэгээд одоо энэ ном ингээд 15 юутай бүлэгтэй. Айгу нэмгээ. Тэгээ 15 бүлэгтэй. Тэгээ бүлэг болгон дэр нь юуныхаа сэтгэл засалтай хийсэн яриагаа бүр ингээд бичсэн. Тэгээ сүүлийн хэдэн бүлэгт нь болохоор ингээд тэрнийхээ дүгнэлтийг бичсэн. Тэгээ ингээд онцлогч юм амар ихтэй заяа. Гэхдээ би яг зүгээр яг ревю хийх үс биш гэж тодорхойлохоос илүү зүгээр би яг ханаас нь хэлж яхаа сайн олж чадаагүй байж магадгүй бас ингээд надад ингээд юм бодогдсон зүйлүүд амар их байгаа. Гэхдээ тэрийг ингээд гаргаж ярих нь зөв юм уу буруу юм уу гэж бас бодсон байж магадгүй. Тэгээд ингээд энэ хүн өөрийгөө ингээд яагаад байгаагаа мэдгүй сэтгэл засалч дээр очсон байгаа байхгүй. Тэгээл ингээд очиод баг юмнуудаа ярьж эхлээл өөрийгөө онцлол тийм ээ гэж явсараагаал эцэст нь энэ бүхний ардаараа юу болов гэдэг юутай. Тэр хүн яриагаа нөгөө рекорд хийсэн юм л та. Тэгээд анх рекорд хийхдээ би ингээд нөгөө юмаа мартаад байт юм аа. Тийм болохоор рекорд хийчихье гэж рекорд дарсны одоо ном болгоцсон. Тэгээд нөгөө юун ч гэсэн сэтгэл засалчин ч гэсэн ингээд юм ном болгоно гэхээр надад бүр ингээд амар эвгүй байсан. Тэгээд эвгүй байсан гэдэг нь одоо эмч хүн ч гэсэн ингээд нэг юм бас буруу зүрх юм ярьсан байх үү гэж амар санаа зовсон. Гэхдээ ингээд яаж байгаа бол гэдэг юм яриамаараа өгцөн. Тэгээд ингээд эндээс зүгээр бодсон нь энэ хүн ингээд яг сэтгэл готролтойг онцлогдсон байгаа штэ. Тэнгуут ингээд надад баг өдөр тутамдаа мэдрэгддэг зүйлс заримдаа энэ хүнд бас мэдрэгддэг байсан байгаа байхгүй. Ингээд тэр номын зохиогчийн бичсэн юмтай
чиний амьдралын юмуд амар relate хийсэн. Тийм зарим юмнууд энэ хүн ингээд амар болон асуудалтай. Энэ хүн ингээд тодорхойлол зүгээр ингээд амар өөртөө итгэлгүй юм заяа. Пекс хийгээд зохиолч нь ингээд юм одоо юм болгоныг одоо би жишээлбэл ингээд чамд хүрэн заяа. Тэгээд чамд хүрч байгаад ингэж ярьж байгаад гараа авчвал энэ хүн ягаад тавьчаад гараа авчваа. Би ингээд ингэж тавиулахад амар тухгүй хүн юм бах та гэдэг ийм мэдрэмж авдаг тийм өөртөө итгэлгүй төрлийн хүн заяа. Одоо ингээд хүнтэй найзлахаасаа бас ингээд амар байдаг амар people pleaser заяа гэдэг юм. Яна энэ хүн ингээд намайг ингэж мэдээд ингэж үгүй дээ. Яна энэ хүнд одоо ингээд тухтайгаа олов гэл ингэж боддог. Тийм гут ингээд гадаад төрхөндөө амар итгэлгүй. Би ингээд өөрийнхөө амар царамаатай биш гэдгийг мэднэ. Гэхдээ бас амар царилэг биш гэдгээс би мэднэ. Тийм гут ингээд ажил дээрээ ингээд юм бит хоёр ингээд байж ивэл өө чи ямар хүрхий ингээд манай нөгөө хажуу сууж байгаа охиныг хэлжүүл би зүгээр өөрийгөө амар аглигаар мэдэрдэг. Гэт яг ингээд бидний хувьд одоо зүгээр одоо чи ингээд ингүүл хизээч яа гараа авч би гэд бодохгүй дээ. Гэхдээ энэ хувьд амар том асуудал байгаа байхгүй. Тэгмүүд бидний зүгээр хизээч тэгж бодохгүй юм миний хувьд бүр ингээд юм дааж давшгүй зовлон шиг санагддаг тийм. Яг юм хөнгөн сэтгэл готрал гэдэг нь тийм байт юм болов уу гэж бодох шиг. Хамгийн амар нь зарим нэг юм ингээд би өөрийгөө одоо сэтгэл готралтай гэж дүнэхгүй гэсэн зарим нэг юм надад бүр ингээд 100% ингэж нийцээдсэн заяа. Би ингээд яг тэр хүний санаа зовж байгаа юм шиг юмд бас санаа зовдөг ч юм уу тий. За жишээлбэл ингээд сая инглиш штэ. Чи царайлаг гэж хэлүүлчлээ тэр өөрийгөө амар аглиг гэж мэдэрчлээ штэ. Тэнгуут ингээд нөгөө би найздаа би тэгэж мэдэрдэг юм гот манай найз юу ч дээ тэрсэн ээлжийдсэн царайлаг штэ гэж хэлэх мэрэгжлийн хүн наа чин зүгээрээ ингээд чи ингээд өөр талаас нь харж болно гэж хэлэх хоёр одоо мэрэгжлийн хүний үг бас амар ондоор нөлөөлнө штэ. Тэнгуут ингээд нөө энэ номыг уншиж байгаа надад тохиолдсон мэдрэмж тэр хүн тохиолдоод сэтгэл зүйч нь яг тэрийг мэрэгжлийн талаас нь зөвлөөд өчглөөр надад амар гоё исэн гэх юм уу. Нэрээ тийм биш дээ гэж ингэж бодсон. Тэгээ ингээд зарим хүн унших хэрэгтэй, зарим хүн уншаад хэрэггүй юм шиг заяа. Заримдаа надад бүр ингээд хитрхи бүх юм энэ хүнд амар хэцүү байгаад байгаа нь уншихад бүр амар төвхтэй. Яа амар зовлонтой гэх саний зургаар маар бол үнэхээр хэцүү сонсогдчихна. Яа саяны кейс бол байгаагүй шүү. Би сая зохиосон. Гэхдээ яг энэнэрхүү юмнууд амар их байгаа. Зүгээр амар орон гарна л мэдрэмж төрөөдсөн л та. Нэг бол унших хэрэгтэй юм шиг, нэг бол унших хэрэггүй юм шиг. Одоо жишээ нь заяа ингээд тэр хүнийг ингээд тодорхойлсон нь ертөнц ингээд юм хар цагаан тий бүх юм аз жаргалтай байдгүй, бүх юм утгаар өгнөхтэй байдгүй. Энэ хоёрын хар цагаан сүлэлтэж амьдэрдэг гэдэг юм үг байдгаа та. Гэхдээ тэр хүн болохоор бүр ингээд яг хар цагаанаар төсөөлөг заяа. Одоо ингээд чи царайлаг биш бол чи царамаатай гэсэн үг. Дунд нь ингээд нэг юм дундад царайтай хүн бас байж болно шүү дээ. Тэр хүн тэрийг юусаа анзаарч хардггүй заяа. Орчлонгийн тэр талыг юусаа мэддэггүй. Тэг би бас өөрийгөө амар тийм гэж бодсон. Тийм биш бол үгүй. Чи өнөөдөр амар хүрх харагдаж шít гэх тэгвэл би бусад өдрөө царамаатай харагддаг юм байна гэж би бүр тэгж боддог гэсэн заяа. Бүр ингээд би бас юм ертөнцийн хоёр туйлаар ингэж хардаг байсан юм шиг. Тийм гоо сэтгэл залчин ингээд юмд саарл тал гэж байдгаа. Хар цагаан тэгээд саарл. Зүр энийг ойлго. Ингээд ийм хоёр хэмжээс дээр биш 3 4 5 хэмжээс дээр хар. Ингээд зүр харах өнцгөө өөрчил. Тэг ингээд өөрийгөө ингээд ийм дистими гэдээ онцлуулчаад чи юу гэж бодсон бэ гэж асуусан чинь яг ийм онцтой хүмүүс өөрийгөө мэдгүй явж байгаа нь ямар харамсалтай вэ гэж бодсон гэдэг жаахгүй. Тэнгуут сэтгэлцэл чинь уулна л ингээд ирүүлэр бодвол чи энэ оншоо олцсон нь чамд амар аз завшаантай буюу би оншоо олчлоо одоо яаж ингээд энийгээ засахаа би одоо мэдэж болох нь гэж бодохгүйгээр чи ингээд хүмүүсийг яаж зовх вэ гэд ингээд сөрөг талаас нь юмыг хараад байна гэл ингээд юм өнцгүүд нь амар өөр чи тэгж харж болно гэд ингээд хилээд өчвөл уул нь амар гэхдээ тэр хүн ерөөсөө дандаа нэг юм гонигтай талаас нь хардаг. Тэг үнэхээр тэр хүний амьдрал бол үнэхээр амар тийм хэцүү. Одоо тэр бол бүр нэгэн хэсэг нь л ах. Тэгж бодохоор сонирхолтой байсан. Тэгээд им гадаад сэтгэл засалч бас яаж ажилт юм бол гэд яг Монголд ийм сэтгэл засалч байд юм болов уу энэ төр гэж бас би бодсон. Тэгээд ямар ч байсан уншаад дуусгасан. Тийм өөртөө байсан.
Тэгээ би нөгөө ревю хий гэж бодсноо амар өөртөө ихтэй тагтаа руу бичээд тагтаа паблишингийн ном байгаа байхгүй. Тэгээ нөгөө номын зохиогчийн эрхийн талаар текстэд шүү дээ. Бодсноо за би ингээд ярих юм чи тагтаагаас асууя. Тэгснэ бичээд ингээд амар асуусан юм уу? Амар дэлгэрэнгээр ревю хийвэл яах вэ? Тэгсэн чинь нөгөө ингээд нэг юм ишлэл энтер авч болно. Хэр дэлгэрэнгүй чи мэдэхгүй байна. Гэхдээ яах вэ болно гэж тэгсэн л дээ. Тэгэхээр бас ингэж ярьсан юм чинь ревьюдээ орох хаа. Тэгээд тийм ном уншсан. Тэр бас айгүй тийм надад зүгээр яг тэр point үлдсэнд би бас амар баяртайгаа. Хар цагаан тал биш саарл талыг гарах гээд сонсохоор амар ойлгомжтой юм шиг ирнэ. Огт төсөөлж байгаагүй юм байсан болохоор энэ номноос ингээд бүгдийг нь ойлгоод бүтэнгээс нь ингээд үг бүрээс нь амар юу халбахгүй шүү дээ. Юм олж долоох гэдэг шиг. Тэгвэл нэг л юм үлдсэн байхад л энэ хангалттай шүү дээ. Тийм. Тэгэл яг тэр нэг юм амар сэтгэлд нийцсэн. Тийм ном байсан шүү. Хөөе энийг яах одоо нас ингэж санагдаад байгаа байхгүй. Чиний ингээ кино ярьж байгаа, ном ярьж байгаа нь ч ингээ амар гоё яадаг байхгүй юу? Тэгэхээр хоёлаа энийг яг нэг подкаст нэрээ яг ингээд подкаст нэрээ ярьдаг хэвээр нь байлаагүй эсвэл тэггүй яамарч тэр нэг юм тусдаа яг зөвхөн нэг юм ярьдаг дугаарч байх хэрэгтэй юм шиг надад тэгж санагдаад байгаа байхгүй юу? Тэгэл яах уу гэсэн. Би бол одоо чи эхлээд энд суу одоо бичлэх гэхгүй бол би үнэхээр яг өөрөө хийхгүй мэн гэж би бодсон. Ямар би ингээд одоо энд суу би нөгөө хүмүүс ингээд кино яриач гэд харин би нөгөө хэлсэн штэ кино ярьдаг сувгтай болъё. Би сувгаа нээсэн штэ гэл ингээл би одоо хүртэл хийхгүй байгаа шалтгаан ингээд үцэхгүй юм биш үү гэтэл тийм бодол ингээд нэг юм. Би яг ингээд зүгээр манай сонсогчдод л гоё сонсогдоод байгаа ах. Намаа ингээд сонсоод тасцсан байгаа болохоор тэгээ би тэгээд л зориглохгүй хүмүүсээ энэ хүн чинь нэрэд шүү. Тэгэл уул нь бол би ингээд нөө надад үзсэн 10,000 киногоо ингээд амар гоё ярмаар байгаа хгүй. Гэхдээ яа ч юм зориглохгүй л энэ л да тэгэл би бол амар гоё юм бодсон юм аа. Киногоо ингэж яриад энийн задлал ингээл одоо тэгэл Emily in Paris орох чинь би бас Emily in Paris ярмаар л чи яа зүгээр Emily in Paris-аар хим биш үү? Харин өмнөх одоо бүр эхнээс нэр би боллоо мартцсан бай. Чиний сайхан бод. Харин гэхдээ манай кино задлан гэрт натрах хийцэн байд юм уу? Ер нь кино ярьдаг айгу олон сууг байдаг тий. Тийм. Тэгээ би бас болно юугаар ялгах вэ? Яг уу би ялгарх юм олсон л доо. Ярианыхаа юу мөг агуулгаараа. Гэтэ юу л ах юм бэ? Нөгөө нэг юутай нөхцөл тавиад нөгөө нэг чиний кино яриад асуудаг штэ. Тэр амар хөөрхөн байсан. Тийм үү? Тийм. Тэрийг зүгээр чи бүр яг ингэ тусдаа яг өөрөө сууг дээрээ эсвэл бүр яг энэ подкаст ордог сууг дээр ганцаараа хиймээ гэж зориглохгүй байвал зүгээр хоёлаа подкастынхаа айл нэг дугаарыг тиймэр нүрөөслүүлж явж үзэх юм уу? Тий. Нэг кино гоё. Тэр чин агуулгын ярьж өгөөд дараа нь үргэлжлүүлээд асуулт асууж. Надад л амар сонирхолтой. Тийм тий. Тэгэл яванда чи болчих юм шүү. Гэж бодлоо. Тийм тустай юм шүү. Дэ. Өөрчн нэлээ. Тэгээ дэлгүүр дээр бит хоёр ингээд ойрдоо айгуу тийм брендинг одтой байгаа тий. Айгуу тийм гоё брэндүүд айгуу их олдож байгаа бит хоёрт. Тэр нь бит хоёр сүүлийн нөгөө орсон тэр юм уу солонгос брэндүүд бүр ингээд бит хоёр альчгтэйч амар happy байсан тэр бүгд догтлсон. Тийм тэгээд одоо захиад хүлээж байгаа юмнуудаа ч гэсэн амар догтлж байна. 11 сарын дундуур амар хөөрхөн юмнууд ирнэ. За одоо ингэ чиний хүсэн хүлээсэн гоё өвөл боллоо одоо найз минь. Ёо орхон дээ. Тэстэ өдөр бүр амар баярлсан шүү дээ. Тэгэл амар гоё байсан. Одоо ч баярлсан. Сая Halloween болоод өнгөрчихлөө. Бид хоёр бол нөгөө Halloween-аар Pet хоёр болох гэсэн. Тэгээ одоо эсвэл нөгөө нэг подкастынхаа эдитийг энд Pet-ийн зургийг Met зургийг эдитлэхөө гэсэн. Тэгэд данч амжсангөө тэгээд угаасаа ч өнгөрчихлөө. Halloween-аар юу хийвнэрээ? Юм одоо юу ч хийгээгүй ш. Тэгэл үүдэндээ нөө нэг манай хаалганы эсрэг талын юм тавиур идэв. Тэрэнд баахан чихэрнүүд гаргаж тавиал. Дуус харан дахиж чихэр хийгээл. Тэгэхээр нөө хаалга тогшихгүй амар байдаг. Би нөгөө Halloween болж байгаа гэдгийг таг мартцсан. Тэр өдөр яагаад ч юм нөгөө хөрөл мөрөл гаргаад амар их ингээд нөгөө
хаалга нүдээстэй. Тэгэл яг ингээл нэг хүргэлтийн ингээл ингэсэн чи бөөн хүүхдүүд би шокнд ороод тэгээд даач чихэр байхгүй харамсалтай. Тэгэл байсан юм ухаж нэг жоохон юм өгөөл. Тэгээд дахиж даан чаалгаа онголгож чадаагүй. Тэгээ нөө юу яасан мэс шүү дээ амар хөрхөн Fat Cat-ийн нөгөө нэг cinnamon rolls гэдэг амар хөрхөн харин байсан. Тэгээ даанч бас очиж чадаагүй. Харин тийм ээ. Тэр урилгыг авах амар хөрхөн байсан. Cinnamon rolls гэд бичсэн. Нэрийг харах уу? Ярих уу байх уу? Юу. Тэр нөгөө Halloween болох гээд төгцөн байсан чинь нэг юм уйгур борцогны пост яасан. Би тэрийг бүр юусэн мэдээгүй шүү. Тэгээд нэг орсон чинь миний таньдаг хүмүүс амар ширэлцэн. Тэгээд юу юм бол гэж харсан чинь нөгөө юу description байхгүй. Тэгээд яагаад ийм устгацсан байсан юм бэ? Яагаад ийм descriptionтэй юм дээр хүмүүс инээс юм бол гэж бүр учрыг нь болтгоо. Тэгээд устгасан юм байна гэж таад нөгөө нэг эдитлсийг харгасан чинь ингээд өөр юм руу дамжаад ингээд Facebook руугаа ингээд өөр юмар нэвтрлүүлээд тэгэхээр заа гэж орчихсан байхгүй. Тэгээд би дараа нь хүнээс харсан чинь бүр oh my god. Ер нь бол явааргүй гэдгийг нь бүгд мэдчихэж байгаа шүү дээ. Тийм болохоор зөвхөн тийм байдлаар ажил захиал хаач болмоор байна. Тийм байдлаар гүйцэтгэх хийж болмоор байна. Бас би яг тэрийг харчаад ингэж бодсаахгүй нэг юм. Газрууд нэг мессеж болон дуудлагаар хийдэг маркетингаа одоо ер нь бойсон дээр гэж амар их боддог. Тэгэл яг тэрийг харчаал тэр бодлоос орж ирээд. Мессеж болон дуудлагаар гэдэг нь одоо нэг та уцтай болмоор байна ч үгүй юм зүгээр л юм маркетинг мессежнүүд ирдэг тийм мессеж надад улам зүгээр юм хэрэглэгчтэй үргээгээд амарсан гэдэг чинь. Баяр хүргэе гэж мэгэл эсвэл сүүлдээ нөгөөдөл нэг текстнийх нь юм юу гэж байна найзаа болж болц тэгээд юу хин блэгээ хороод харангуй та тэгмээр байна ч юм уу нэг тиймэрхүү тэгээ сүүлдээ тэр мессеж бүр дуудлага байдаг болсон юм ядаргаатай тийм үү аль нь мэдхгүй миний утсан дээр л тэгээд байна уу та нарт ихгүй байна уу тийм 60-д те 70-д дугаар бас залган заяа. Тэгээд авангууд сайн уу гэл тэгмүүд сайн уу гэл яриад явж байгууд та хэрвээ ингэмээр ойл нэг юм сурчлагын юм гээд бэлэн текст болоо явчихна. Ерөөсөө амьд хүнэдтэй ярьж байгаа биш. Тэгээл ёо зайлаа гэл. Тэгээд тэр чинь ингээд тэр үнэхээр гоё урамшуул байсан ч байж болно, гоё брэнд ч байсан байж болно. Надад зүгээр л тэр үйлдэл нэмэр тэнэс нагдаж байгаа байхгүй юу? Ойлголоо. Тийм ээ. Тэр нөгөө нэг юуны тэр уйгур борцгоны постны арт ингээд behind the scene ингээд бодглоор заяа хит хитэн гаргалгаа байна заяа. Манайх ингээд пост хийлгүүлсэн юм аа. Пост хийгээд өгөөч энэ текстийг бичих гэд цаанаас нь уйгур борцгоны талаас явуулсан байж магадгүй. За тэр текстийн бэлэн текст үү ингээд бичих гээд үү. Энэ текстийг ингээд хийгээ постлоод өгч. Тэгээд нөө постлсан хүн маань хяналгүйгээр за окей дада гэдэг яриа болол ингээл постлогдсон байх магадлал нэг заяа. Хоёрдугаарт сайн байна уу ингээ уйгур борцгоны пост хийлгэсэн юм аа та ингээд хөрхөн им халууны чихэр мэхэр гээд бас им хөрхөн юу мессежтэй постлоод өгөөч гэдэг юм гот наан за гээ тэгээ ChatGPT рүү ороод нэг бол уйгур борцог ChatGPT ашигласан болж тараад үгүй бол нөгөө манай тэр постлын гаргалгаа юу юм бэ энийг ямар ч юм ухаант хүн бичсэн боломжгүй гэдэг гаргалгаа юм уу Тэгвэл зүгээр санаа нь амар хөөрхөн биш зүгээр л тэр мэдгүй надад контекст нь амар тэнэг зүгээр санаа нь бол нэрэл бид нар ингээд энэ баяр ингээд Монголд орж ирээд ингээд нутагш гад удчихин тэгээд тэгэнгүүт хүүхдүүдэд ингээд чихэр мэхэр шүдэнд балтай оронд нь юм хөөрх юм гарцсан байна юм байж болох юм байна л гэдэг юм байх юм бол хэрэглэгч талдаа ч гэсэн надад бол тэр зүгээр бүтээгдэхүүн бол хөөрхөн санагдсан тэгмүүд тийм байна пани түшгийн ном гэснээс би түшгийн номыг тэгэж юу яж явах үед нь түшгийн номыг уншиж эхлүүлсэн шүү. Тэгээд тэр багш угаасаа л нэг уншаагүй гэдгийг өөрөө ч хэлсэн юм шүү гэлээ. Би миний үтснэр ч гэсэн тэр хүн уншаагүй л бүтэн ч байтгаа ер нь уншаагүй байсан гэж ойлгоход тэгээ би зүгээр уншиж үзээ. Тэгээд угаасаа уншихад л ChatGPT-гээр бичигдээгүй нь ойлгомжтой юм байна гэж эхлүүлээл орхисон юм чинь. Тийм амар сүулттэй. Гэхдээ намайг яг тэгээд юу яцсан хоорондоо амар их тийм сенсац болсон байлээ. Би бүр ингээд зарим тэр дундуур тийм мэдээгүй орхисон байна лээ. Харин тийм ээ. Сенсацны хооронд ч гэж яг үнэн шүү те. Үнэн. Зарим ч сонирхолтой л байх юм. Тэгээл нэг гараад ирсэн чинь ажил хаял болцсон. Эл бензин дууссан ингээл бүр яг ингээд нэрээ бүр бас бүлшин тийм зөндөө болсон юм шүү дээ. Амар болсон юм болсон. Тэгээд манайхан манай ажилчид хэсэг нөгөө багш нар нь байхгүй байгаа гээд манай ажил яг нэг хөөрхөн хэсэг нэг төсцэрлэг шиг байлаа. Дандаа хөрх бүгдээрээ хөөгтөддөг ярьчих хөөгтөд нэгэ бөөндөө. Би тэгээд тэрийг ингээд яг
бүр ингээд real ажил хаялт гэж юусоо бодоогүй ш нь юм ажил хаялаа гэл багш нар тэгдэг тэгээ чаавс тэгэл нэг бол сурагчтай бодоол нэг бол заа гэл ингээд өнгөрөөгөө амар тэгсэн байдаг. Тэгээ энэ удаа ч гэсэн баг гэсэн чи үнэхээр ажил сургуулахгүй. Үнэхээр чигсаж байгаа мөлий. Тэгээд нэгэн тэнгиснийх ямар нэг үр дүндээ өссөн хөдлөөсөн үр дүндээ яг тэгэл нэг төсвийн юу юм уу гэл амар хэцүүл шийдэхэд хэцүү асуудал байх л та. Гэтэ тэгээд өөр олон таньж болох бахан төвшүүлсэн зарчуудаа танаад тий. Уг нь тэр цэнгүү мингүн гэж гişүний яриад байгаа юмнууд зарим нь бас мэдгүй амар юу одоо хэрүүлэх дагуулдаг ч гэсэн уг нь ингээд бодволс бодхууц. Зүгээр тэр хүүхдийн мөнгөн дээр мань хүн өмнө ингээ зөндөө жишээнүүд авч ярьж байсан байгаа байхгүй. Тийм цахилгаан станц хэрэгтэй байна. Тэ эсвэл усан цахилгаан станц хэрэгтэй байна гэдэг нэг юм бүр ингээ үнээр амин чухал юмд төсвөлгүй байж ингээд өөр юмнуудад төсвөлгүй болёо гэдэг юм ингээд зөндөө ярьж авсан байхгүй. Тэгж явж өөр нэг алдарт нэг одон бас ингэж хэсэгтэй ингэж өгөө болоод хэсэг хүн өгөө болоо тэр мөнгийг одоо яны шаардлагатай байгаа юмудаа зарцуулъя гэж дуурж явж байгаад хүүхдийн мөнгөн дээр хүмүүс өөр үлгэж аваад маний хүнийг пиат нь олдчихж байгаа байхгүй. Зяа. Би тэрийг нөө ярих хэрэгтэй амар яатсан юм шиг санагдах юм. Ярмаар л санагдаад байна. Зяа. Дээр чамтаны ярилцгийг хадгалсан байсан ч олохгүй явцгаахгүй. Тэгээд сая оллоо. За юу вэ гэхлээр эмэгтэй хүн амьдралдаа заавал хийж үтсэн байх хэрэгтэй 7 зүйл гэж байгаа байхгүй. Тэгээд би харчаад бас эн чин дэжгүүл лист байна гэж тухайн үедээ бодоод өнгөрч байсан. Тэгээд чиний бодлыг сонсъё гэж бодлоо. За ер нь бол нөгөө нэг юу худалдаа авалт. 7 худалдаа авалт юм байна. Амьдралдаа заавал хийсэн байх. За эхнийх нь болохоор дотор хувцас гинэ. Тэгээд энэ дотор хувцас болохоор чи ямар нэг юм одоо validation шаардаагүй хин нэгэн чамаа гоё харагдаж байна гэж хэлүүлэхийн тулд худалдаж аваагүй зүгээр л яг ингээд чи өөрөө өмсөд толинд хараад дэм би ямар хөөрхий юм бэ гэж бодхоз лингерия дотор хувцас гэсэн байна. Яа одд юу гэдэг би үнэхээр дотор хувцасаг биш юм байна лээ. Би тэгтээ амар болъё гэж бодож байгаа. Хувцас саг. Одоо би жишээлбэл бра зүудгүй. Тэг тийм болохоор ингээд бас нэг пис нь байхгүй болчихлоор угаасаа нэг юм анхаарал хандуулдаггүй. Одоо ингээд нөө зүүхээр бүр чадхаа болцсон лээ. Би бараг 10 жил зүгээг баха. Тэнгүүд дотор хувцаснаас чамд илүү тухтай ч юм уу материал дээр нь илүү чухал байдаг. Тийм тэгдэг. Тэгээд тийм өмсөхөд тухтай байх нь амар чухал байдаг. Тэгээд ямар ч өмд ямар ч хувцсны цаанаас мэддэхгүй байхад нь амар анхаардаг. Гэхдээ би үнэхээр яг анхаарья гэж бодож байна. Тийм. Тэгээ би энэ постыг харж ах үедээ нүг байсаахгүй. Нүг пларинг нөгөө ном нэг амар хөөрхөн нэг юм шот мод коктейл хийж байгаа нэг амар хөөрхөн богинохон нэг тийм одоо нэвтрүүлэг контент нэг тиймд орцсон байхгүй. Тэгээ би номыг орсон бахаар нүдсэн. Тэгсэн чинь угсаал нэг амар хөөрхөн эмэгтэй шүү дээ. Тэгээд ярьсан юм нь ер нь эмэгтэйчүүд нэг ингэх гээд идэг нэг юм validation хүсэж дотор хувцсанд анхаарах гэдэг. Одоо нэг юм болцоотой гэх юм бол гоё дотор хувцас өмснө. Эрэгтэй хүнтэй уулзна гэх юм бол дотор хувцас гоё болох гээд үнэн эрэгтэй зүгээр тийм хин нэг нь гоё юм гэж хэлүүлэхийн тулд биш зүгээр нэг юм өөрийгөө гоёор нь мэдрэхийн тулд өдөр тутамдаа тэгээ гоёосаа гадна амар юм комфи амар хамгийн эрүүл мэндийн холбогдлолтой хувцлалтай байгаа байхгүй юу тэгээ дотор хувцас. Тэгээд өөрөө ч гэсэн тэгж бодож брэндээ хийдэг гэд нэг тийм юм ярьсан үе дээр нь би энийг олоо харчихгүй юу. Тэгэл нэрээ тийм байх те гэж би бодсон юм. Одоо миний анхаарыг гээд байгаа нь ингээд би амар экстра тийм юмнууд өмсч үзмээр. Одоо ингээд ийм тийм дээ. Писүүд нь амар олон байдаг штэ. Одоо шинэ Victoria's Secret stocking энэ ч юм уу тийм Victoria's Secret-ийн ингээд ийм full piece байна да. Яг тийм юмыг би бас өөрөө өмсөж өөрийгөө хармаар байгаа. Зөв хүнд харуулах бас гол юм биш. Тэгээд ингээд надаа ингээд тим дотор хувцастай бүх эмэгтэйчүүд амар гоё харагддаг. Гэтэ би өөрөө тэгж өмсч үзээгүй гэхээр би бас тийм сонин. Тэгэхээр ер нь тэгж бодож байна. Би тэгтээ одоор үзээгүй байна. Санал нийлж байна уу? Нийлж байна. За хоёр дахь нь ийм мэрэгжлийн фото зураг заяа. За тэгээд энэ нь болохоор ямар нэг юм селфи биш, фильтр байхгүй. Яг л ингээд ийм одоо ийм чиний энержиг одоо гадаад төрх гэхээсээ илүүтэй чиний энержиг харуулад дарж үлдсэн, хатгалж үлдсэн ийм зураг. Тэгээд энэ зураг ямар зорилготой вэ гэхлээр 10 жилийн дараа чи энэ зураг хараад анда гэж ийм эмхтэй, ийм охин ингэж дүрлцэж, ингэж асч ижээ гэдэг өөрт чинь нэгж ремайнд болох ийм зураг гинэ. Yes.
хэрэгтэй аз болж харин ажил мэргэжлийн онцлогоос шалтгаалж тийм зураг амар олонтой аз болж тэг би бас будад амар баярлалтай. Бууд ингээд нөө хажуу тахтай аягүй гоё камераар зураг тарж хүндэсэн мөлий. Тэг би одоо ингээд энэ тийм ингээд альбаны зурагч вэ? Эсвэл ингээд өөрсдөө таалагдаж чадгалдаг зурагч вэ? Будын дарсан зурагнууд авааддаг. Амар хүүхэн. Бид ингээд одоо ингээд зөвөр өдөр тутамдаа сошиал дээр постолдог зураг ч юм уу ер нь бараг пост хийхэ болцсон шүү дээ. Анзарч байгаа юм. Дандаа рил зургаар видео болдог болцсон тий. Тэгэнгүүт тэр зураг ямар нэг юм селфи фильтр ч юм уу нэг юм гоё болохгүй чичээгүй зүгээр л нэг юм залуу энержиг мань хадгалаад үлдсэн тийм зураг нэрэж чухал юм байна гэж бодсон. За дараагийнх нь ийм jewelry гинэ. Тэгээд энэ л хороо одоо ямар нэгэн брэндтэй чухал нь шүү дээ. Тийм амар юм timeless. Тэгээд хамгийн гол нь энэ нь ямар нэг юм стори агуулсан байх хэрэгтэй гэх юм уу. Тэгээд зүйлд бүүж юу ч байж болно. Тэгээд тэрийг харах болгонд тэр стори нь тэр jewelry-тэй хамт холбоотой байдаг. Тийм гэсэн байна. Манай ээж тийм юм надад багаас маань бол нэг юм эмэг бүгж зүйлтэнд амар хүрхэн анхаардаг байсан хгүй ингээд юм хосоор нь одоо нэг мөнгөн завья гэж яддаг штеп. Тийш очивол за ингээд сонгох гээл заяа амар хүрхэн ингээд юм за энийг одоо энийг авах одоо мөнгө бол ингээд манайд бол гээд ингээд юм амар тийм дуртай даанч би тэрийг ингээд юм хаяад ч юм уу яасаараагаад ээжийн тэр надад авч өгөх сэтлэнч буурсан. Би өөрөө тэгээд живлэрийн ингээд ач холбогдлохгүй. Тэгээ одоо яг наадах чинь уншсан чинь би бүр амар харамсаж байна. Ээжийн дээр авч өгсөн юунууд одоо байсан бол амар гоё байж тээ гэж бодоод. Тэгээ би одоо стил яг живлэринд ач холбогдлохгүй яваарай л байгаа. Харин тийм би бас ер нь бол маш бага ач холбогдол өгдөг. Тэгээд яг нэг юм часисан ганц л тийм живлэртэй болъё л гэж бодсон. Тэгээ тэрийг би охин маань охиндоо гэдэг нэг юм сторийн тийм стори байвал гоё мэн гэж бодсон. Энэ манай ээж, энэ манай эмээгийнх гээд тэгэж явуулах тийм юм байх хэрэгтэй мэн гэж бодсон. Энийг хараад тайлд. За дараагийнх нь болохоор үнэртэй бас заяа. За энэ үнэртэй бас ингээд чамайг төрөгцөн байхад ч ингээ хин нэгэн хажуугаарч алхахад эргэж ингэж харж үнэрлэх үйц. Тийм үнэртэй бас гинэ. Үнэрэнд амар их хүч байдаг. Танихгүй хүнтэй зурсан ч гэсэн одоо тэр хүнд чамайг танихгүй ч тэр үнэр ингээд амар хүчтэй сэтгэл үлдээсэн байдаг тийм нөлөөтэй гэсэн байна. Чи тийм үнэртэй олсон уу? Бэг олсон гэж бол бодохгүй, олоогүй гэж бол бодохгүй. Тэгээд брэнд болгоны аль нэг үнэртэй болсон надад таалагдах үз. Тэгээд тэр нь ямар байдаг гэхээр чихэрлэг байдаг. Тэгээ би болохоор тэрийгээ юу гэж бодож түрхдэг вэ гэхээр заавал ингээд хүн эргэж харах үз биш ч гэсэн зүгээр намайг яг нэг үнэрээр төлөөлүүлж хүмүүс чаддаг болсон байх гэж би бодод. Харин тэд яг өөрийнхөө тийм усыг олтол энэ ч бас амар юм журны юм шиг байгаа маа тийм үнэртэй ус. Анх бас би нэг ач холбогдол өгдгүүлсэн үнэртэй усанд. Тэгээд хүний өөрийнх нь үнэр гэж байдаг та. Тэнгүүд ингээд хойлоо яг ижлэх үнэртэй ус цацлаа гэхэд чи нэг өөр үнэрт нь би нэг өөр үнэрт нь. Тэгэхээр яг нөгөө миний үнэртэй яаж хоршиж болох гэд тийм ус хайх аялалч өөрөө амар гоё санагдсан. Би анх яагаад энэ үнэрийг өөрийнхөө үнэр юм бэ гэж бодсон мэхээр би огт үнэртээс төрөхдөг байсан заяа. Тэг ингээ хүмүүсийн төрөхдөг үнэртэй усныг үнэртэй гэл ингээл яваад идэг гэсэн. Тэгсэн чинь яг надад нэг хүнээс бэлгэнд үнэртэй ус ирдэг байхгүй. Тэр нь Victoria's Secret-ийн үнэртэй ус байсан. Bombshell гэдэг. Би тэрийг үнэрчээд анхудаа ингээд би яг ийм үнэртэй байвал ямар гоё вэ гэж би бодсон байхгүй. Тэгээ үнэрийг ингээд хугацаагаараа сольж явах хэрэгтэй байна гэж би бодсон заяа. Нэг үнэртэй усыг түрхэд байдаггүй байх хэрэгтэй юм гэж бодсон. Яагаад тэгэхээр одоо яг Bombshell-ийг эргээд үнэртүүл би яг тэр хүнийг сандаг заяа. Бүр шууд сандаг. Ингээд турсамжууд амар гоё штеп. Одоо хүмүүсийн ч тухай бай, газар орны ч тухай бай. Тэнгуут яг ингээд нэг юм үнэртээд 10 жилийн дараа би яхад Bombshell аваад тэрхүүл тэр үеийнхаа юмыг санахаар амар гоё юм байна гэж бодсон. Тэгээ одоо надаа нэг удаа аваад дахиж хэрэглэсэн үнэртэй бас байдаггүй. Дандаа ингээд өөр байдаг. Солиод. Надад нэг үнэртэй бас байдаг байхгүй. Би ойтон байсан. Тэгээд миний содны үнэртэй уснууд зардаг та. Одоо ч гэсэн зардаг хаа. Гэтэ ерөөсөө ингэж тавтаж нэгийг амар удаан зардаг. Тухайд нэг коллекцуулж гараад дуусчдаг юм шиг. Тэгээд би тэрэн дундаас нэг үнэрлж хагаад ямар гоё үнэртэй ингэж доод авчаад түрхэд тэр өдрөө түрхэд тэгээд гэрлүүгээ таксисэн чинь таксины жолооч чиний үнэртэй бас чи ямар гоё юм найз хүнд авч өгмөр ингээд асуудаг байхгүй. Тэгсэн чи би энэ юу ямар ч нөө брэнд юм чинь нэр байхгүй. Энэ нэг уу гэтгснээ миний согоос үнэртэй бас авсан гэхээр сонь ч юм уу гэж бодож юм байна. Очлоор би нэрийг санахгүй байна гэж хойд өнгөрчээсэн. Тэгээ би тэр үедээ энэ хүн надтай зөөр флирт хийчихсэн юм болов гэснээ гүү мэ найз хүнд авч өгье гэсэн гэхээр нэрэл гоё үнэрсэн биш магадгүй мэн гэж тол өнгөрсөн. Тэгсэн чи тэр үед би нэг юм залуутай дейт хийдэг байга. Тэгээд тэр залуутайгаа яаж ер нь л болоогүй. Тэгээд амар юм
френдли салсан байхгүй бид тэр тэгсэн чинь дараа нь нэг хэдэн сарын дараа таашаад зүгээр ингээд чит чат хийгээ байжсэн чинь нэгнийхээ таалагдаагүй таалагдсан юмнуудыг нэг хальт ингээд зүгээр ярьдаг байхгүй тэгсэн чинь чи бүр ингээд амар гоё нэртэй миний амьдралтай уулзсан амар гоё нэртэй эмэгтэй өдрөж мэл комплимент хийдэг байхгүй тэгэл би shit тэр бас ерөөсөө дахиж зарагдаагүй хамгийн сонир минийсод тэгэл би минийсээ орох болгондоо Оо тийм. Тэг ингээд яг нэг нэртэй уснаас юм хоёр болон тийм олон хүнээс яг ижлэн комплимент авахаар энэ үний юм байна гэд бодож тийм хэлээ шүү дээ. Тэгээ харамсалтай тэр усыг би дахиж орлож хараагүй. Би ч гэсэн яг Миннесогоос үнэртэй ус аваад тэгээд тийм одоо хариу үйлдэл үзүүлэх үс гоё байна гэхэр сонин. Тэг хүн гоё үнээр үнэрхэлчээд ямар гоё юм гээл бодоод л ер нь өнгөрдөг юм санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр ингээд яг болоод хэлж ийн гэхээр асуух хэмжээний байна ихээр бас гэж бодож байсан юм байна. Тийм байна. За дараагийнх нь болохоор юу гинэ? Торгон дэрний уут. Торгон дэрний уутыг хүмүүс амар юм андрейт хийдэг. Зүгээр нэг юм одоо маяглаж гоё харагдах гад ч юм уу тийм талаас нь илүү боддог. Гэвч үнэ эрэхтэй нэг юм нөгөө арьс үрчлээдгүй байх гэдэг юм beauty glow талдаа маш үр дүнтэй юм байдаг гэсэн байна. Yes, энийг би амар их сонссон. Байхгүй нөө одоо чам байгаа юу? Байгаа ганцхан. Харин тийм ээ би болмоор энэ яагаад өөртөл болоогүйгээ бодохоор аль нь ч надад бүр яг авъя гэж ингэж нөлөөлөг юм. Гэхдээ би одоо л авах хаа гэсэн. За дараагийнх нь болохоор ганцаараа аялах онгоцны тикет гэнэ. Маш олон аялал маш олон хүмүүстэй хизээж хийж болно. Гэхдээ ганцаараа яасан энэ аялал бол ингээд чиний амьдралтаас хамгийн том лесэн хичээл байх болно. Тэр аяллалаас чи яг өөрийгөө таньж өөрийгөө мэднэ гэсэн юм. Үнэ. Би аль амар зөргөлдгүй юмнууд юм аа нэг ганцаараа аялах. Амар айгаад идэг. Хүнтэй явах аяллыг би ингээд амар гоёор төсөөлөд идэг. Тэгээ ганцаараа явах аялалд болохоор надаа ямар зовлон учрах болоо. Би одоо ямар бодолд буугаад яах болоо гэж шууд тийм сөрөг сэтгэл яагаад идэг болохоор зөв одоогоор зүгээр миний юу л хүрдэг байх зүрх зориг хүрэхгүй байгаа. Тэгээ хизээ нэгэн цагт би ганцаараа ч байсан явна гэх юу маань л тэгтээ за За тэрийг дараа ярьж өгье. Хай. За тэгээд ингээд 6 болсон заяа. Сүүлийнх нь болохоор даашинз. Гинэ. Тэнгүүд энэ даашинз болохоор зүгээр нэг юм одоо юм секси байна уу, cute байна уу, ямар нэгэн төрөлтөө хамаатай биш зүгээр тэр даашинзыг өмсөөрөө чи эмэгтэй хүн гэдгийг мэдрээд алхаа гიშгээ чин цаанаасаа юм зэгцэрч нэг юм feminine energy ялгарч ах team dress гэсэн байна. Зяа ингээд 7 лист маань боллоо. Ингээд welcome to your Nuna era гэд бичсэн нэг пост харсахгүй юу. Тэг ингээд swipe хийсэн чинь нэг 5 жоохон Аз хүүхдүүд гараад ирдэг байхгүй. Тэгмх нөгөө Cortez-ийн юм лээ. Тэг welcome to your Nuna era гэдэг нь Nuna гэдэг нь нөгөө ихч анаа гэдэг утгатай. Тэг ингээд нөгөө Cortez-ийн нэг амар их ер нь амар жоохон учраас дандаа Nuna-нар ингэж крашилж одоо үзэж байна гэдэг утгатай юм шиг. Тэгээд юу хийсэн бэлээ. Манай сонсогчид сонсоогүй байвал Cortez гэдэг шинэ K-pop хамтлаг үүсгэн байгуулагдсан байсан. Тэгээд надад бол K-pop гэж хэлэхээргүй санагдсан. Тийм. Тэгээд одоо worldwide бас ер нь тийм юу байсан, шүүмжтэй байсан. K-pop гэхээргүй worldwide boy band гарч ирж байгаа юм байна гэд. Тэгээд K-pop-ийн амар бол нэг юм темплейтүүд байдаг. Тэр темплейтийн дагуу биш яриас өөрөөр явж байгаа хамтлаг байна лээ. Шинэ цус байсан. Тийм. Бүр ингээд ерөөсөө K-pop-ос өмнө тийм уур амьсгал үнэрч байгааг юм шиг санагдчих. Зүгээр ингээд үзэхгүй сонсоход анд ахлаад чи бүр энийг сонсгоо үзүүлсэхгүй бид. Тэгээ ингээд ихлэ харахгүй хальт сонссон чи зүгээр л нэг юм American Western нэг юм хип-хоп банд ч юм шиг. Тэгээ юм утаа нас нь 16 17. Би одоо тийм амар педофил мэдрэмж авч байгаа байхгүй юу? Одоо яах вэ үзгээд ингээд өөртөө тий амар хөрхөн өөртөө ингээд дуу мууныхаа процессд оролцдог, өөртөө дуугаа зохиодог, өөртөө бүжгээ дийлдэг, продюсеруудтайгаа амар өөртөө ажилладаг, өөрсдийнх нь дуунаас өөрсдийнх нь vibe шууд мэдрэгддэг энэ төр гэдэг бас гоё хамтлаг. Тэр бүлэг мөржүүл галзуу солиод. Тэгээд шууд fashion гэдэг дууг эхлээд та сонсоод араас нь альбомных нь бусад дуугуудыг сонсоорой. Альбомных нь бусад дуунч гэсэн ер нь яг юм K-pop гэдэг мэдрэмж өгөхгүй. Тэгээд тэр нөгөөд би Rose-д амар дуртай гэдгсэн чинь нэг хүнд орно. Юу лээ гутарчлаа гэдэг шиг байсан баг. Rose сонсдог гэхээр music та хөгжмийн боловсралгүй гэзээ лөө. Яг тэр хүнд үнэхээр no comment. Тийм.
Тэгэл манай дуусаа хариуг нь барьсан байсан дөө. Тийм тэр юун дээр би тэнд амар баярлсан ш нэрээ ингээд нөө муухай комент ирэхлээр өөрөө заавал хариулах шаардлагагүй угаасаа хүмүүс ингээд хөөрхөн бичсэн яг миний бичмээрээс имийг ч юм уу бараг бичсэн. Тэгээ би бас нэг юм амар happy байгаа. Би нөгөө өмнө нь ингээд подкастыг маань их хүн үзээсэй ч юм уу ингээд анх контент хийж байгаа болохоор ингээд нэг тэгдэгсэн дээ чи. Ингээд 10 хэдэн мянга зэхин хэр бах юм шиг 30 40 мянга олоо үзэх хэрэгтэй юм шиг. Тэгээ надад одоо болохоор ингээд сүүлийн хэдэн подкастууд бүр яг үзэлтэй барайл дээдл нь нэг 13 4 мянга ч юм уу ингээд яваад байгаа нь надад бүр ингээд амар гоё байгаа. Тэгээ тэрнээсээ би ингээд амар safety мэдрэмж аваад тэгээ би ингээд энэ 14 мянган хүндээ ингээд юу ч ярьсан амар хөрхөн ойлголцоол одоо тэнийг санагдвал тэнийг байна гэж орхиол гой санагдвал хөрхөн комментоо бичээд ингээд энд ингээд яг юм сэтгэл санаагаа уудалж болох ингээд амар safety zone яг одоо бүрдсэн. Тэгээд би ингээд хойлоо ингээд нөө рил мил болгож гаргая гэдэг штеп. Тэгээд би тэгж бараг тимий ч юм уу ингээд тэрнээс амар их хүн орж ирдэг. Тэгээл рил ингээд амар сквал амар мим болцсон явж мавж идэг. Зүгээр тийм амар төвхтэй биш зүгээр л яг энэ үзэж байгаа 14 мянгатаа хойлоо ингээд нэг юм хөрхөн бодлоо ширэлцээл комментороо сайхан яагаал бэж яхад гоё юм уу да гэж бодоод амар баяртай байгаа. За баяр хүргэлээ. Баярлалаа. Ингээд зүг зомроо. Ингээд гоё community үнэхээр үүсчээ гэж бодсон. Анда яг нөгөө дүүнч хэлж хагаад хойлоо бүр нэг сталсан нэг дугаар яа. Үзэл нь бүр нэг сталсан нэг дугаар яа гэх юм бүр дотроо. Яа. За ингээд сайхан дэвшгүй. Тэг ярьлаа. Хөөрхөн 40 минут талцсан юм шүү дээ. За тэг өнөөдөр өстой хави юм базаж жинхэнэ сонин сайхан ярьлаа. Юу ч ярьч юу. Өстой сонин сайхан байла. За тэгээд хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаараар бид хоёр хугацаанд уулзахыг хичээнэ. Баярлалаа. Бэртээ.